Түмний энтертаймент үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчтэй Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон нөлөөстэй хамтран энэ өдрийн 15 цагийн спортын хөтөлбөрөөр Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнaan зохион байгуулагдсан аймгийн хойд улсын Түмэн хурд 2017 баг 3 насны хурдан бэрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За энэхүү уралдаан бэлгийн удирдлагын тооллын 17 дугаар жарны алтан уншлаг тэмээх гал дахиад жилийн хаврын адаг сарын шинийн дөрөвний бэлэгдсэн өдөр зохион байгуулагдаж за Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батагийн амзаг тэргүүнтэй Түмэн атомрын спорт уяжлын холбооноос аймгийнхаа хойд улсын хурдан бэрдийн уралдааныг инхүү Түмэнцогт нутагтаа амжилттай зохион байгууллаа. За Сүхбаатар аймгийн Жавхан жаргын хурдан бэрдийн спорт уяжлын холбооноос өнөө жил аймгийнхаа баг 3 насны хурдан бэрдийн уралдааны бүсийн уралдааныг Сүхбаатар аймгийн Дариган сум болон Түмэнцогт сумд тус зохион байгуулагдахаар шийдвэрлэсний дагуу ийхүү Түмэн хурд 2017 уралдааны хурдан хязгаарлан насны бэрдийн уралдаан шанс шалгах хурдан хөлгөөд гарааны зүхаарөө хөдөлж байгаа турган мөчийг үзэгчтэй авсан гарч байна. За 52 дугаартай мөрдсөн буурлаар яваад өнгөрсөн жил аймгийнхаа аврах хөлөг шилруулах Сүхбаатар аймгийн Жавхан жаргын хурд уралдаанд аярэгдэж байсан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Инк амгалангийн амар төвшингийн үеж хурдлуулдаг Баян дэлгэр сумын мөрөн спорт уяжлын холбооны дэргүүн Дасцэггүй амар утны хурдан буурал үрээ усудаа мордож харагдаж байна. Мөн Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн атомрын спорт уяжлын холбооны дэргүүн Батагийн амзагтын хурдан хээр үрээ мөн мордож харагдаж байна. 76 дугаартай ходрохтай сайхан зэрэг талцсан үрээ бол Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын аймгийн алдарт уяаж Пүрвжүүн университийн хурдан хүрэн үрээ усудаа мордож байгааг үзэгчтэй авсан гарч байна. За өнөөдрийн хил сингл наадмын хурдан хязгаарлан насны мэрдийн уралдаанд газар зургалсан 59 хурдан үрээ бүртгүүлсэн байгаа. Энэ уралдаанд Сүхбаатар аймгийн хойдлын хэдэн сумдаас гадна за Улаанбаатар хотоос Хан Хэнтийн аймгаас Дорн аймгаас Эрдэм дэгс уяачаад Эрдэнэ дурдан урт хөлөг мөртөөгөө үргэлжлэн ирсэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдсан 58 дугаартай мордсон сайхан хээр үрээ бол өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аярагдсан Хэнтийн аймгийн Батчирэ эзэмийн аймгийн алдарт цогчвийн инг төвшингийн хурдан хээр үрээ мордож харагдж байна. Өмнө аймгийн болгон сумын Монгол улсын манлайгаас намдгийн хөрлөгийн хурдан саар дүрээ мордсон байгаа. За ингээд манай сургаалаачийн дээрээс авсан нисдэг камерын дүрснээс үзэгчтэй охин энэ баяр наадмын комиссийнхан бол гараанд гарч байгаа үрээнүүдийг үйлдвэр тогтоогоод за Ирлиз Монгол орн ялгаад ингээд гараанд гаргаж байгааг үзэгчтэй охин харлаа. За энэхүү Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн атомрын спорт уяжлын холбооноос гардан зохион байгуулж аймгийн хойд улсын Түмэн хурд 2017 уралдааны хурдан хязгаарлан насны мэрдийн уралдаанд шандас шалгах хурдан хөлгөөд гарааны зүхаараа хөдөллөө. Өнөөдөр 13 км-ийн алсаас шандас шалгана. За тэр дунд бараа хавцтай үхэдтэй сайхан буурал үрээ өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн баяр наадамд аймгийн 3 турдалсан Онгон сумын уяаж ажигийн лувсан дөржийн хурдан буурал үрээ мордсон байгаа харагдаж байна. Хэнтийн аймгийн сумаас Осрын зэнд гомбод Загдын дөрж рүү нарын уяачид хурдан урт хөлөг мөртөөгөө үргэлжлэн ирсэн байлаа. За мөн Сүхбаатар аймгийн халдсан сумаас аймгийн алдарт уяаж Жамбын мөнгөсрөн хурдан хөлгөөтэйгээ үргэлжлэн ирсэн байлаа. За мөн Монгол улсын манлайгаас Тавгийн Батмөнхийн уяаны үрээнүүд үргэлжлэн ирсэн байлаа. Улс аймгийн дөргөн сумын уяаж сайн жаргалын сайн баярын үрээнүүд мөн ирсэн байлаа. За сайн жаргалын сайн баяр уяачид өнөөдрийн баяр сингл наадмын хурдан хязгаарлан насны мэрдийн уралдааныг ивент дэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй хүндэн дуулгах зүйтэй. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт гэдэг нутаг бол яахан аргагүй эрдээр үеэсэн бас Эрдэм дэгс уяачид Эрдэнэ дурдан урт хөлөг мөрдөөрөө алдартай ийм сайхан нутаг 21-р зуун гарсаар ардын дөрвийн баяр сингл наадамд 3 жил дараалан дөрүүлсэн алдарт их улс алдсан газар бол Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын аймгийн алдарт яаж өлзий утгын шинэ дуулгын унаган адуу гэдгийг үзэгчтэй авах мэдэн. За мөн Монгол улсын додмонлай сайрын сүрэнгийн төмөр өчрөр болон за түүний алдарт Юмбу эр азраг улс улсын наадам дааган цагаас хойш 10 хөлгийн алтан жолоо өргүүлсэн аргамаг хурдан хөлөг байсан гэдгийг та бүхэн бол сайн мэднэ. За 2006 оны их Монгол 800-аар төмөр өчрөр додмонлай бол шуурган зэр соёолонгоо улсын хэр сингл наадамд аярэгдүүлсэн дэр цаг мөчөөс хойш Түмэнцогт сумаас унган болоод Түмэн нутгийн уяачид улсын хэр сингл наадам засгийн газрын бүсийн уралдаанаас олон сайхан айраг дөрөв өртсөн ийм Эрдэм дэгс уяачид Эрдэнэ турдан хурд хөлөг мөрдийн үлгийн сайхан нутагт
За Түмэн хурд 2017 Сүхбаатар аймгийн хойд усны мөрдийн хурдан мөрдийн уралдаан зохион байгуулагдаж за энэ цаг мөчид одоо хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан шанд шалгагаар газар газраас угдарсан 59 хурдан үрэ төхөөрөмжөнд ордоо хурж байгаа торгон мөчийг үзэгчтэй авах гарч байна. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт суманд үнэхээр бас одоо өвлийг өнтэй сайхан давж өрн авартай инг сайхан золгосон. За газар одоо сайхан ногоорчсон байгаа. Газрын өнгө засчихсан байгаа. За хөржидөө Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн адуумрын спорт уяжлын холбооноос зохион байгуулж буй Түмэн хурд 2017 аймгийн хойд усны хурд мөрдийн уралдааны уралдаан хязгаарлан насны мөрдийн уралдаан гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За 59 хурдан үрэ дөнгөж эргээд л одоо зул сайхан задарж байгаа. Өнгөн дээр нь гараад ирсэн жижигхэн зээл дүрээ бол одоо Сүхбаатар аймгийн мөнгөн сумын ангин алдарт байж Пүрүүжийн нүрцтийн хурдан зээл дүрээ гарч ирсэн бол Хинтээ аймгийн дадал сумын яаж Осрын зөндөөмбийн хурдан хонгороо аман хөзүүн дээр нь гарч ирсэн уршилтаа Хинтээ аймгийн дадал сумын Загдын нүртрийн хурдан алтараа айргийн урав дээр гараад ирсэн уршилж байна. За өнгөний зээл дүрээ өнөөдрийн хатанд онцгойхон хурдан байгаа үрээ байна. Ер нь одоо оштойхон дөрвөн үрээ гэх юм бол энэ зээл дүрээг одоо хэлэхээр байна. Сүхбаатар аймгийн мөнгөн сумын мөнгөн уулын баруун хойдоор Бадрахын утаар нутагтай олон түмнэн буруу аймгийн үнэлэгдсэн Шарвын бүрвж багсны дондгүй ангин алдарт байж нүрцтийн хурдан зээл дүрээ Түмэн хурд 2017 аймгийн хойд усны хурдан мөрдийн уралдааны хязгаарлан насны мөрдийн уралдааны газар дээрээс сайхан гарч ирээ хөтөлсөн. За дааган наснда нариулан сумын зохион байгуулагдсан хан Хинтээ аймгийн хойд усны хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнөд хурдалж байсан Хинтээ аймгийн дадал сумын Осрын зөндөөмбийн хурдан ухаан хонгороо аман хөзүүн дээр гараад ирсэн бол Загдын нүртрийн хурдан алтараа айргийн 3 дээр 5 дээр гараад ирсэн хөвгөрөөр өнгөрсөн жил жавхан жаргаад одоо айрагдж байсан Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын мөрөн спорт уяжлын холбооны тэргүүн дасцагбын амралтын хурдан буурал үрэг Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын инк амгалангийн амар төвшин гэдэг залуу ууж хурдлуулж байгаа. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын яаж бүрэн мэрмэгнэ хурдан хулуурай мөн одоо сэлнэтэй сайхан гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй авах гарлаа. Хийн дээр яваадгаа бүхэлдээ сайхан хөрөн үрээ бол одоо жавхлан жиргэн дээд уруу насны хурдан мөрдийн уралдаанд дадар хөрөн үрээгийн одоо 6 дурдлуулсан Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын яаж нямдаржин баттуугны хурдан хөрөн үрээ хастай гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. Улаан утастай үгэтэй саарал үрээ бол одоо синчи ойлголт банаас хэрэг цагааны хэлбэг заягийн хурдан саарал үрээ өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн Мэрзэнгэл таатанд айргийн 3 дурталсан Сүхбаатар аймгийн онгон сумын ангин алдарт яаж айтигийн тулсан дөржи хурдан буур дүрээ гараад ирсэн цаатаар нь буурын мэрмэгнэ хурдан хулуурай байна. За тавгийн Батмөнх мандлагийн одоо хүүхдийн хувцастай сайхан сартай зэр дүрээ усудаа гараад ирсэн байгаа Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батруугийн хурдан хөрөн гэдэг үр юм байгаамаа үзэгчтэй. За дэлгэсний харагдаж байгаа сэлнэтэй жижигхэн сайхан шарга ураа гараад ирсэн Улаанбаатар хотын баян дөрвөн яаж Бямдуржийн мөвчрөлийн хурдан шарга ураа мөн одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн байна. Хайргийн 3 дээр гөхөлтэй хөрөн үрээ нэг одоо гарч ирсэн байна. Дорн аймгийн Хэрэглэн сумын засаг даргын зөвлөх Осрын хөрөл баатрын хурдан хөрөн үрээ байна. За эцэг нь бол одоо аймгийнхан Мэрзэнгэл таатанд 3 таа харагдсан гэлтэн хэр гэдэг газар байсан юм байна лээ. За ингээд хөрөн үрээ бол одоо хайргийн 3 дээр гараад ирсэн. Өнгөн дээр Сүхбаатар аймгийн мөнгөн сумын ангин алдарт байж Пүрүүжийн нүрцтийн хурдан хөрөн үрээ гараад ирсэн байгаа. За Пүрүүжүүгийнхэн гэдэг бол одоо хүй удмаараа яахан аргагүй одоо хурдан очтойхон дөрвөн өлтэй олон сайхан улаан зэр дотоонуудаа ийм одоо айл байдаг. Унган отооныхан зөвлөлийн гуйны онгоргоодоор галтай нуман дамгадардаг. Өнгөн дээр зөвлөлийн дашаамтлаган дээр Хэвтэй зуусаа тамхтай сайхан буурдураа гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын инкэн модын амар төвшингийн өчөртөж байгаа. Баян дэлгэр сумын мөрөн спорт уяжлын холбооны тэргүүн дасцагбын амралтын хурдан буурдураа юм байна. Өнгөрсөн жил жавхан ширгийн хурдуралдаанд хайрагдаж байсан. Аман хөзүүн дээр нь Хинтээ аймгийн дадал сумын мөрөн спорт уяжлын холбооны тэргүүн Загдын нүртрийн хурдан халтураа аймаг сумар нутагтаа олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан үрээ байгаа. Айргийн уруу дээр Дорн аймгийн Хэрэглэн сумын уяж Осрын хөрөл баатрын хурдан хүрэн үрээ гарч ирсэн байгаа. Дорн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Осрын хөрөл баатрын хурдан хүрэн үрээ гэлтэн хэр асрагныхын төлөв юм ялаа. Дугуй хүрээтэй зуулаад амахтай. За дөрөв дээр шаргуураа гараад ирсэн Улаанбаатар хотын баян дөрөвдүргийн мөнх чиргэлийн хурдан шаргуураа гараад ирсэн бол Дорн аймгийн Хэрэглэн сумын уяж Дэмчгийн Батцуурийн хурдан ягаан үрээ гарч ирсэн байна. Тааш хөтлөн хоёр аймгийнхаа наадам 6 дурталж байсан. Тод улаан ширхттэй үгээдээ засмалтай хэрвээ бол одоо энэ уралдааны гардан зохион байгуулагч Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн адуумрын спорт уяжлын холбооны тэргүүн Батагийн амзагтын хурдан хэрвээ усудаа гарч ирсэн уршаалтай. Харин хэдэн бүрээнийх нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Асгад сумын Балтан дөржин будын хурдан цагаан шарга үрээ гараад ирсэн байна. Мөн одоо Сүхбаатар аймгийн Баруун улс сумын Зоригт баатрын мөквийн хурдан бор үрээ тод шаргттай үгээдээ уршаалтай. Ард тал дээр нь улаан хавцтай үгээдээ улаан зэжнэтэй сайхан хул үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын буурын мэрмэгнэ хурдан хул үрээ гараад ирсэн байна. За Жирнэлийн ганцтай үгээдээ сайхан халдсан үрээ зэрдэр хоёр одоо хийн дээр уршлаад байгаа. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батруугийн хурдан хүрэн үрээ мөн одоо Өргөн аймгийн Батүлзийн сумын уяж Дондог ширчингийн ламсрынгийн хурдан хүрэн халдсан үрээ хоёулан гарч ирсэн байгаа. За Хиндийн надлын Осрын зөндөгмбийн хурдан ухаан хонгор үрээ өнгөн дээр сайхан гарч ирээд л одоо жаахан хойшлох шиг боллоо доо. За энэ нөгөө саарал үрээ Синчи хоёрын цагааны хэлбэг зайгийн саарал үрээ байна.
цээжнэтээ сайхан бор ураа орж ирсэн Хэнтэй аймгийн дөрөвдөн сумын яаж оюун эрдэнэ нэмтрэнгийн хурдан бор ураа одоо орж ирлээ. Хамгийн ардалт нь 90 хэд дугаартай мордсон нүдтэй зүйдэд амгатай хар хуран ураа бол одоо Сүхбаатар аймгийн Баянлэгэр сумын яаж Дамжин зүрэнгийн аюулгүй хурдан хуран ураа байна. Өнгөрсөн жил Түмэн аймгийн Эрдэнэ сумын Бэрсэнгэл нааданд одоо түрүү магнад хурдж ирсэн хуран ураа өнөөдрийн нааданд нэлээ хогноос гараад ирсэн одоо өршөлж байгаа манай зураглаачийн дуранд одоо сайхан гарлаа. За ингээд арын үрээнүүдийн хөлийг одоо үзэгчтэй авахындаа харуулж байгаа. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын зохион байгуулагч Түмэн урд 2017 оролтооны хурдан хязгаар насны мөрдийн уралдаан гарааны ханзрахаас эргээ 4-5 км одоо өршөлсөн. Тодулаан ширхттэй үхэдтэй сайхан зээл түрээ гараад ирсэн Сүхбаатар аймгийн Асгад сумын Бямжувын өчржүвийн хурдан зээл түрээ гарч ирсэн байна. За нүрзтийн хөрөнгө гэдэг үрээ өнөөдрийн нааданд нүүрэлсээр байгаа жаахан өндөр хөтөл одоо хөгсөж эхэлгээд одоо үлдэж байгаа харагдаж байна. Цагаан утастай үхэдтэй сайхан зээл талсан үрээ Говьт аймгийн Баян уул сумын яаж Жаданби үнэн ботын хурдан халдсан үрээ бас одоо гарч ирсэн уршилж харагдаж байна. За Монгол улсын мандаа байж Тавгийн бот мөнгөний унган 2 одоо халдсан үрээ зээл түрээ 2 мордсон 2 лан одоо энэ гараад ирсэн байгаа. За шар утастай үхэдтэй сайхан бор үрээ бол одоо Баруун уртын Зоригтбаатарын мөнгөний хурдан бор үрээ. За Будын хурдан шарга үрээ мөн одоо гараад ирсэн Асгад сумын Балтан дөржин ботын хурдан шарга үрээ. Нямдөржин бот туганы хурдан хөрөн үрээ. Ажигийн тулсан дөржин хурдан буурал үрээ. За энэ одоо тод шар утастай үхэдтэй ахиад нэг шарга үрээ гараад ирсэн Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батуйгийн бот баатрын хурдан шарга үрээ байна. За өнгөн дээрэн бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Инкэмгалангийн амар төвшин гэдэг залуугийн ойж ордуулдаг. За өөрийнх нь одоо унган одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын мөрөн спорт баярын холбооны эдэргүүн дасцэггийн амар утын хурдан буурал үрээ одоо хөтөлсөн хэвээрээ. За энэ буурал дээр бол одоо аргагүй хурдан үрээ дасцэггийн амар ут гэдэг үеачиг бол одоо Сүхбаатарын нийгмийн амраа гэдгээр нь одоо амтахгүй сайн мэддэг баг. Өнөө жил одоо нүүрэнтэй урдад одоо хурдан хонгор соёолон айргийн давд дурлуулсан. Өнгөрсөн жил энэ буурал үрээ жавхан шаргад хайрагдсан Сэцэн хааны хурд уралдаанд хээршүүлэн бас одоо хайрагдуулж ирсэн ийм одоо яаж вэ? Тэгээд за наад талд нь одоо Хэнтэй аймгийн Дадал сумын Загдын нөржрийн хурдан халтар үрээ гараад ирсэн байгаа. Саран дэлгэртэй 3 одоо чойнд дамгтай хурдан халтар үрээ аман үзүүн дээр гараад ирсэн бол Улаанбаатар хотын Мэн зүрхтөргөн яаж Бямдөржийн мөнгөний хурдан шарга үрээ гараад ирсэн. Номон зул гэдэг залуу, Номон бот гэдэг залуу одоо ойж хурдуулдаг юм байна. Айргийн дөрөв дээр Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн одоо мөрөн спорт баярын холбооны дэргүүн Батагийн өнцөгтэй хурдан хэрвээ гарч ирсэн. За энэ бол одоо эцэг талаараа Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Мононгийн Энхбаатар гэдэг хүний адууны угшилтай. За Далайн үерийн Инквэр гэдэг хүний одоо унган ийм хурдан үрээ юм байна лээ. За айргийн 4 дээр гараад ирсэн байгаа. За 4 үрээ хоорондоо жаахан сэрэгэн болсон. Өнгөний одоо нийгмийн амраагийн хурдан бороо Тэнгэр газрын цагаар тэртиг алсыг одоо харж аваад ерөн тасран мөнгөтэй болж өгч нь вэ. Айргийн дав дээр өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн мэрийн нааданд айрагдсан ажигийн тулсан дөржийн хурдан буурдураа жавхан жаргын урдруулалтанд тархин дурлалаар угаад айргийн арханаар урдуулсан. Өнгөрсөн жилийн засгийн газрын зүүн бүсийн хурдан бордын уралдаанд мөнд одоо тархин дурлалаад байсан. Дааган насандаа Ховсөнбөр аймгийн Боржигнэн шиг нааданд одоо айрагдж байсан Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Шарын сүх хүчээр гэдэг хүний адууны ихтэй ийм одоо хурдан үрээ байгаа. За Дорн аймгийн Хэрлэн сумын уяаж Дэмчгийн Батцуурийн хурдан саардураа даан шүтлэндээ аймгийнхаа нааданд 6 дурдсан. Өнөө жил Маттын уяажтай холбооны нааданд мөн одоо 6 дурдсан ийм одоо хурдан үрээ байгаа. За Өргөн аймгийн Батулзын сумын Дондог ширчингийн Дамсрангийн хурдан халдсан үрээ энэ хэдэн үрээний хамгийн наадалт нь байгаа. Хамгийн ардалт нь одоо хурдан дадар хүрэн үрээгээр одоо Монголын морьсончдын танил болоод байгаа Нямдөржин Батуган гэдэг залуугийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн. Цагаан утастай үхэдээ сайхан халдсан үрээ харагдаад өнгөрсөн. Говьт аймгийн Баян уул сумын Жаданби үнэн ботын хурдан халдсан үрээ. Сүхбаатар аймгийн Асгад сумын Балтан дөржин ботын хурдан цагаан шарга үрээ энэ одоо уршилж байгаа. За хязаалан үрээ гэхэд одоо хаан шашаага алд ихтэй сайхан үрээ байна лээ тэ. За шарга үрээ бол одоо нэг 10 хэдийн бүрэн дээр гараад ирсэн. Одоо сайхан уршилж байгаа үзэгчтэй охин гарч байгаа. За энэ одоо сартай шавьнд намхтай хурдан халдсан үрээ цагаан утастай үхэдээ энэ Говьт аймгийн Баян уул сумын Жаданби үнэн ботын хурдан халдсан үрээ. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Сэргэлэнбаатар гэдэг үний унаган адуу байгаа. Улаан хөзөвчтэй сайхан зээл дүрээ гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын Шархунан мэрбэгнэ хурдан халдсан үрээ одоо энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь байна. Дунд талд нь Өргөн аймгийн Батулзын сумын Дондог ширчингийн Дамсрангийн хурдан халдсан үрээ. Өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батүргийн хурдан хөрөн үрээ гараад ирсэн байгаа. Өнгөний хоёр үрээ бол одоо Говьт аймгийн Бэгэр сумын Монгол улсын мандаа бай. Тавгийн Батмөгийн одоо унаган үрээнүүд юм байгаа юм үзэгчтэй. За хоёр үрээ ингээ 3 үрээ бол одоо тасарсан хэдэн үрээний ардаар гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батуйгийн Баатарын хурдан шарга үрээ одоо дархин заахан уралдаж байгаа. Хөл жаахан саарж байгаа харагдаж байна. 3 үрээний өнгөн дээр Түмэн одоо мөрөн спорт баярын холбооны дэргүүн Батагийн өнцөгтийн хурдан хэрвээ гарч ирсэн. За дунд талд нь одоо Дорн аймгийн Хэрлэн сумын Осрын хөрөл Баатарын хурдан хөрөн үрээ гарч ирсэн бол хамгийн ард талд нь Дорн аймгийн Хэрлэн сумын Дэмчгийн Батцуурийн хурдан саардраа гарч ирсэн. Дэмчгийн Батцуур гэдэг уяачи одоо ихэр нь болох Дэмчгийн Батэрдэн гэдэг хүн одоо мөнгөнд болсон өнөө жилийн жавхан жиргийн хурд уралдаанд хурдан саар лазаргаан айрагдуулсан гэдгийг үзэгчтэй авган санаж байгаа. За үзүүрийн хэдэн үрээ чинь нийлж аваа зангирж аваа тарлах нь өнгөн дээрээ Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Инкэмгалангийн амар төвшингийн ужирдуулдаг дасцэггүй амар утын хурдан буурлаараа хөтөлсөн хэвээрээ яваад байгаа.
За буур дүрэж одоо тун одоо түргэн гүнэлтэй яралцлаараа газрыг сайхан авцтай хороодог ийм одоо үрээ байлаа да. За энэ эцэг далаараа нь бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын өгшөлтэй анги хамгаалангийн амар төвшин гэдэг залуугийн өөрийг нь унган одоо байгаа. Ташаан тулгын хавтган дээр одоо том зуулаад амтаа сайхан хөгбөр өрөө өнгөрсөн жил жавхлан ширгийн хурд уралдаанд аярагдж ирсэн. Энэ одоо хурдан үрээ байгаа. Ам хүзүүн дээр нь хан энти ангийн дадал сум их эзэн бөгөөд Чингис хааны авраг их нутаг болсон дадал сумын одоо унган одоо энти ангийн дадал сумын мөрөн спорт вэштинг холбооны хэд тэргүүн загдын бүрдэржийн одоо хурдан халтар ураа гараад ирсэн. Загдын дэржрүү хурдан халтар ураа толон хараазгаар нь үзэгч та бүхэн бол одоо сайн мэддэг ба. Өнгөрсөн жил одоо Сүхбаатар аймгийн байрсангад нааданд аймгийн ураг дурдсан Сүхбаатар аймгийн онгон сумын айдигийн тулсан дэржийн хурдан буурдураа ам хүзүүр орж ирж харагдаж байна. Аймгийн дэрвдээ тодуулан шалгалттай үхэтэ засмалтай хэрүүрээ бол Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн атомын спорт вэштинг холбооны тэргүүн засаг дарагалсан Батагийн ганцгийн хурдан хэрүүрээ гарч ирсэн байгаа. Одхуу гэдэг одоо хүн журдуулж байгаа. Энэ хэдэн хүрээнийх нь өнгөн дээр Түмэнцогт сумын яаж Батүргийн хурдан хүрэн үрээ Өргөн ангийн Батүл зэсмийн Дондог ширчингийн дамжрынгийн хурдан халдсан үрээ. За харын үрээнүүдийг ахаа сайхан харуулхад энэ дэлгэсний харагдаж байгаа халдсан үрээ бол Говьолтай аймгийн Баян улсумын Чадамбын үнэн бодгийн хурдан халдсан үрээ Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Сэргэлэн баатын унган авто байгаа. Цагаан зэйшнэтэй сайхан хөх бор үрээ араас одоо туулаад орж ирлээ. Энэ бор үрээ бол одоо Хэнтэй аймгийн Өргөдөн сумын Оюун эрдний нэмсрэнгийн хурдан бор үрээ байгаа юм. Хамгийн ард талд нь одоо бараг урдын мөнхөөрийн хурдан бор үрээ гарч ирсэн. Буурын мэр магнан тэргүү хол гэдэг үрээ энэ одоо уршилж харагдж байна. Гурван үрээний хамгийн ард талд өнгөрсөн жил Төв аймгийн Эрдэнэ сумын бэр нааданд хол төрүүлсэн Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дангин зүрэнгийн аюулгүй хурдан хүрэн үрээ гарч ирсэн байгаа. Зөвлөлийн үний онцгой дээр нүдтэй усаад үзээд амхтай хурдан хүрэн үрээ өнөөдрийн нааданд их л одоо хойноос туулж харагдаж байна да. Буурын мэр магнаа хурдан уулаараа цаатаар нь одоо хүрэн үрээ гараад ирсэн. Энэ Сүхбаатар аймгийн Асгад сумын Бямживийн очирчгүй хурдан хүрэн үрээ гараад ирсэн байгаа. За гөхөлтэй сайхан хүрэн үрээ бол одоо Нямдарчин Батбагны хурдан хүрэн үрээ өнгөрсөн жил Жавхлан жиргад дадар хүрэн үрээгээ хязгаарлансанд нь харагдуулаад соёолын үрээ өнөө жил одоо 6 дурдлуулсан байгаа. За Мөрөвлөнгийн нөгөө хурдан борооны харт дээр одоо Сүхбаатар аймгийн Асгад сумын Балтан дөржийн будын хурдан шарга үрээ гарч ирсэн бол Говьолтай аймгийн Баян улсумын Чадамбын үнэн будын хурдан халдсан үрээ хойдлоор их одоо онцгой тухайн сайхан хийстэй энэ одоо бас л ирээдүйдээ сайхан одоо их насны мөр гарч ирмээр ийм одоо хийстэй үрээ байна да. За энэ одоо шарга үрээ бол Түмэнцогтын Батбаатарын хурдан шарга үрээ жаахан хөл саарж овшиг байна. Өргөн ангийн Батбал зэсмийн Дондог ширчингийн дамжрынгийн хурдан халдсан үрээ Монгол улсын мандаа бай тавгийн Батмөгийн унган адуу улаан хөзөртэй цэнхэр оцтой үхэтэй захан зэвдрээ гараад ирсэн байгаа. Энэ зэвдрээ бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Шархнан мэр магнаа хурдан хүрэн үрээ зөвлөлийн үний онцгойдоор 3 нүдний жандман намхтай хурдан хүрэн үрээ Цэвэр авдан гэдэг хүү одоо унжурдуулж байгаа. За мөн одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батүргийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн. Загдын дэржрүү хурдан халтар үрээ хөл одоо жаахан саарсан байна. Цэжнэтэй сайхан шарга үрээ урьдаад байгаа Улаанбаатар хотын Баян дөрвдүргийн Бямдарчин мөхчрөлийн хурдан шарга үрээ Дорн аймгийн Хэрлэн сумын уяаж Дэмчгийн Батцуурийн хурдан саарал үрээ аймгийнхаа наадам даашилтан 6 дурдлаа. Маттын уралдаанд өнөө жил одоо 6 дурдласан. За ер нь одоо 6-алчаад өдөг үрээ юм байлгүй дээ. Өнөө жил одоо араас одоо нэвхэн дуулаад одоо ам хүзүүн дээр орж ирж харагдаж байна. За 3 дахь Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батагийн ганцгийн хурдан хэрүүрээ уршилж байгаа. Айтигийн тулсан дэржийн хурдан буурдураа Айргийн дөрөв дээр өнгөн дээр өнгөрсөн жил Жавхлан ширгийн хурд уралдаанд Айргийн дөрөв дурдсан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын мөрөн спорт вэштинг холбооны тэргүүн тасцэггүй амар утын хурдан буурдураа энэ хамгаалангийн амар төвшин гэдэг залуу одоо ойж хурлуулдаг хурдан буурдураа бол одоо газар дээрээсээ сайхан бараг хөтөллөө дөө. За гарсан цагаас ихэж хөтөллөө гэхэд нэг их одоо буруудахгүй хаа хурдан буурдураа бол өнөөдрийн наадам тун дөрвөн хүн байгаа юм байна. За Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сум бол одоо урд талаараа одоо бүгд найрандах хятад ард болстой хилэлдэг ийм одоо бас хилийн сум байгаа. За ам хүзүүн дээр нь одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын мөрөн спорт вэштинг холбооны тэргүүн Батагийн ганцгийн хурдан хэрүүрээ гарч ирсэн. Энэ бол одоо далайн өрийн инквир гэдэг үний унган адуу эцэг талаараа Мононгийн инкватор гэдэг үний адууны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байгаа. За наадлаар нь Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батүргийн хурдан хүрэн үрээ орж ирлээ. Монгол улсын мандаа бай тавгийн Батмөгийн унган адуу цаа талд нь одоо Сүхбаатар аймгийн онгон сумын ангин алдарт байж айдигийн тулсан дөржи одоо хурдан бор үрээ буур үрээ ороод ирсэн байгаа. Ширээтэй загсан дамгтай хурдан буур үрээ өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн гурав хурдсан боржигн шиг наадан дааганда айрагдж байсан. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Шарын Сүхбаатар гэдэг хүний адууны ихтэй ийм одоо хурдан үрээ байгаа. Адууны ивлийн дарга Дондвин гэдэг хүний өөрийнх нь адууны эцэгтэй. За хоёр эдлийн одоо мондөг өгшил орсон энэ одоо хурдан үрээ л дээ. За өнгөний 3 үрээ арын харайлуудаас жаахан сэрэгэн болсон байгаа. Засмалтай сайхан хэрвээ бол одоо энэ наадмыг гардан зохион байгуулж Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн атомын спорт вэштинг холбооны тэргүүн Батагийн ганцгийн хурдан хэрвээ өнгөрсөн жил одоо хүрэн газар сумынхаа наадам төрүүлгээд өнөө жилийн Жавхлан жиргийн хурд уралдаа мөнгөнд болохоор одоо хүрэн газархан тархин дурлцаар байгаа дайрыг ярахнаар уралдалсан. За дөрөвдөр бол одоо Дорн аймгийн Хэрлэн сумын уяаж Дэмчгийн Батцуурийн хурдан саар дээр орж ирсэн байгаа. Өнгөн дээр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дасцэггүй амар утын хурдан буурдураа одоо хөтөлсөн гэвэрэ. Нийтийн амраа гэдэг үнийг бол одоо Сүхбаатарын зүүн талынхан мөрнийхэн бол одоо амтхгүй сайн мэдэх юм байна. За ингээ хурдан буурдураа өнөө жил Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнаас зохион байгуулагдаж буй Түмэн хурд 2010 онд одоо аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдааны хурдан
хязгаарлан насны мөрдийн уралдааныг өнгөлсөн хэвээрээ яваад байгаа Сүхбаатар аймгийн Түмэнцогт Түмэн атомрын спорт байшин холбооны дөрвөн Батагийн онцгтын хурдан хэрүүрээ нарсран намхтай за одхуу гэдэг хүү одоо он журдлуулж байгаа өнгөний бууруулрээ бол одоо 100 сая намхтай мөнгө итгэл гэдэг хүү одоо он журдлуулж байгаа за хурдан мөрийг одоо сайн уйж хурдлуулж аярыг түрүүнд одоо амжилт үзүүлэхэд за сайн уяачаас гадна одоо сайн уралдаан жоохот гарцаа байхгүй хэрэгтэй. Хил хөгжим тоглоход номон татлах хэрэгтэй гэдэг шиг хурдан мөрний уралдаан жоохот их хэмиг шийддэг. За өнгөний хоёр өрөө өнөөдөр наадам таралж байгаа юм байна. Аргагүй үзүүр дээр бол одоо хөдөлж байгаа өрөөнөд буурал дүрэн өнгөн дээр байгаа. Батагийн онцгтын хэрүүрээ ам хөдөн дээр за ингээд дасцгийн амралтын хурдан буурал дүрээ өнгөрсөн жил жавхан жаргал төрүүлсэн бол өнөө жил одоо аймгийнхаа хойдсын хурдан мөрдийн уралдаан түрүүлэн гэрч Түмэн голныг басгаж Тодомгны доргонжоо өргүүлээ Түмэнцогтын Батагийн онцгтын хэрүүрээ ам хөдөө онгон сумын ажигийн тулсан дэрч буурал дүрээ аймгийн 3 за Дорн аймгийн Эрдэнэ сумын Дэнчин Бацуурын хурдан саар дүрээ 4 аймгийн 5 Дорнодын Хэрлэнгийн Осын хөрд баатарын хурдан хөрөнгөрөө хурдаллаа Сүхбаатар аймгийн Халзан сумын Шархунан мэрмэгнэ хурдан хөрөнгөрөө Түмэнцогтын Баттургийн хурдан хөрөнгөрөө Өргөн Батүлцийн Самсрынгийн хурдан халдсан үрээ за Улаанбаатарын Бэн зүрх дүргийн Мөнгө чиргалийн хурдан шарга үрээ за мөн одоо Говьт аймгийн Бэн улсын Жаданби үнэн бодлын хурдан халдсан үрээ Хэнтийн Рөвлэнгийн Оюун эрдний нэмсрэнгийн хурдан бор үрээ за Хэнтийн дадлын Загтын дөржүрийн хурдан авторын 10 милион гаргадаа Түмэнцогтын Батуганы хурдан хөрөнгөрөө Асгатын очиржуугийн хурдан зээдрээ сая орж ирж байна. За мөн одоо Сүхбаатар аймгийн Баян дэвсмийн Данин зүргийн аюулгүй хурдан хөрөнгөрөө 15 6-гийн багцаагаар Будын хурдан шаргуураа Балтан дөржин Будын шаргуураа Буурын мэрмэгнэ хурдан хулуураа бас одоо мэдэн дэвгэрхэн оравчих шиг боллоо. За инхүү Сүхбаатар аймгийн Түмэнцогт зохион байгуулагч Түмэн хурд 2017 уралдааны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орж байна. За энэ алдарт их Монгол хэр азарганы одоо төл болох Сүхбаатар аймгийн за энэ Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын алдарт үеж Батлагын Сүхбаатарын хурдан зээрдрээ сая одоо орж ирж харагдж байна. Осрын Зэндгомби хурдан хонгороо газар дээрээс өнгөлөө гарч ирсэн 20 төхүүлээд бас одоо авч уу та. За юуны өмнө баяр хүргэе нутагтаа зохион байгуулагч аймгийнхаа хой төсөд одоо хязгаарлалаараа сайх орлоо ам үзүүлээ тийм манай үзэгчд өөрийгөө танилцуулж эндээ сэтгэлээ олцгоё. Би Түмэнцогт сумын Түмэн одоо яштай бол өнөөдөр Батагийн ганцагт ч юм аа тэгт сайхан урлаа өргөн дэлгэр сайхан наадам болж байна. Газраас олон сайхан урдууд ирсэн. Сайхан наадам болж байна. Өөрийгөө ам үзүүлсэнд баяртай байна. За хэрвээнийхээ удам угшил энэ жилийн дан уяа байна уу давхар уяа байна уу? Энэ жилийн анхны наадам доо. Энэ удам угшил энэ манай найз одоо Монголын энкваторын хонгор азрах. Дээдл нь одоо шаргууд гэж ярьдаг. Тэрний төл би найзаас Дадавын энквэр гэдэг найзаас шүтлүүр авсан. Баг шүтлэндээ яаж урав? За уралдаг шүтлэн нэг баг наадам нэг орсон. Тийм л. Энэ жилийн одоо 2 дахь уралдаан болж байна. Дараагийн уралдааныг одоо хаашаа гэдэг вэ? Одоо мөрнийхөө байдлаас болно доо. Тэгээд жавхлан жаргал 5 сарын 7-нд дугаа гайгуулдаг гэж яах. За амжилт хүсье. За баярлалаа. За баяр хүргэе өнөөдөр Түмэн хурд уралдаанд буурал өрөө сайхан орлоо. Манай үзэгчд өөрийгөө танилцуулахгүй юу? Сүхбаатар аймгийн онгон сумын харигт Ганзар гэж юм байна. Энэ буурал эзэл манай авах адигийн лувсан дэрс гэдэг үнэ. Одоо урд өмнөх амжилтуудын бас одоо сайхан сэрэг яриад өгөөч том жижиг олон уралдааны бас одоо том амжилттай байдаг юм байна. Түрүүзл аймаг шүтлэн гурвалс Сүхбаатар аймгийн хотод дааг сэдэд орсон. Боржгон чиний юунд болсон шүү дээ. Өөртөө холбоотой хамт болдог. Тэрэн дааг тавуулж ирсэн. Зэн Сүхбаатар сумын яриад шарын хүчргээд унгаа ихтэй маа нөгөө дондоо яддаг одоо нэг юм дараа бас тэр үнний цуглуулсан нэг далиг өгч тонгор ацрах тэрний энэ жилийн дан уяа юу вэ? Энэ жилийн дан уяа сая ганц нэг сорилгод нэг ам авчихсан. За дараагийн уралдаанд намжих хүсье. За баярлалаа. За баяр хүргэе манай үзэгчд өөрийгөө танилцуулъя. За Дорн аймгийн Хэрлэн сум Тэмчийн Бацаар гэдэг юм байна. Саарл өрөөний удам угшил урд өмнөх амжилтууд. Саарл өрөө бас орон нутгад орнтой бас дааган цагаас дандаа харагдчих. Манайд аймгийн хардын усгал 2 зургаалчаад байгаа. Үгээ дааганда. Томоохон амжилтууд бас тодорхой. Одоогондоо бас одоо л оролдож илээ хэлж байна. Тий. Энэ жилийн дан уяа байна. Энэ жилийн давхар уяа 2 дахь уяараа ирж байна. Урд нь хаана яаж? Сая Мартад 23-нд 6-аар орж ирсэн. Дараагийн уралдааныг одоо хаашаа гэдэг. Одоо тэгэл мөрлөхлээ. Цавхлан шаргаар бол зорилго их байна. За амжилт хүсье. За баярлалаа. За баяр хүргэе өнөөдөр аймгийнхаа хой төсийн Түмэн хурдод бас хязгаарлал өрөө сайхан оролдож төрүүлээ тийм ээ манай үзэгчд өөрийгөө сайхан танилцуулахгүй. Би Баян дэлгэр сумын Амардчин гэдэг залуу байна. За буурал өрөөний энэ жилийн одоо хэдэх үе явъя?
Энэ жилийн анхны уяа. Удам өгшил. Удам өгшлийн баян лгэржиг миний унгаа хат баг. Эцэг тал нь халдсан манай хадам аав жамсрангийн ган болдог ч юм байгаа. Тэдний овоо нь халзаа зарганых нь төлийн төлөөс гарсан. Тийм өнгөрсөн жил жавхлан шаргаад айрагдж байсан баг тийм ээ. Урд өмнөх амжилтуудын насудаас иргэн сайхан яриад өгч. Тийм нодон жавхлан шаргатаа сайхан айрагдж байсан. Жавхлан шаргаас хойш л уралдаагүй. Өнөөдөр анх уралдаж. 100 уйж чадаагүй. Даагандаа яаж? Даагандаа 2 орсоо жижиг төрхөн наадамд. Өнөөдрийн наадмын зохион байгуулалтын талаар. Зохион байгуулалт гоё болж байна уу? Сайхан чөтгөр байна. Тоосраагүй сайхан наадам болж байна. Баяртай байна. За манай үзэгчдээ өөрийгөө сайхан танилцуулахгүй. За би Сүхбаатар аймгийн Баруур цумын уяач мөнгөт гэж юм байна. Энэ манай Дорнот аймгийн Хэрлэн сумын Хэрлэнгийн Хэрлэн гэж хүний дуугамаа. Тэгээ сая харгийн 5-аар ирлээ. Урд өмнө яаж уралж ирсэн вэ? Урд өмнө энэ Дорнотод 2 удаа хайрагдсан. Дорнотын бүсэд. Энэ жилийн дан уяа юу? Энэ жилийн дан уяа. За дараагийн уралдааныг одоо хаашигт. Дараагийн уралдаа одоо жавхлан шахтал үүсэндээ. Сүхбаатар аймагт. Амжилт хүсье. За баярлалаа. За энэхүү Түмэн урд 2017 Сүхбаатар аймгийн хойд усны хурд мөрлийн уралдааны хурдан хязгаалангийн уралдаанд түрүүлж харагдсан хөлгөөдийн алдар цолыг дуудаж байшагантай гардуулан өгж байна. Түрүү мөгнөд уралдсан Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын инхэн мгалангийн амралт төвшингээ хойж уралдуулсан Дасцэггүй амралтын хурдан бууруулрын байшаганыг энэ уралдааны хязгаалан насны мөрлийн уралдааныг ивент тэтгэгч Улс аймгийн дөрвөн сумын аймгийн алдарт яаж сайн жаргалын сайн бээр одоо гардуулан өгж байгааг үзэгчтэй авсан харж байна. За ам үзүүнд одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн одооморын спорт байшин холбооны дөрвөн Батагийн ганцхан хурдан хэрүүрээ уралдаллаа. Айргийн урд Сүхбаатар аймгийн онгон сумын аймгийн алдарт яаж Адигийн лувсан дөржи хурдан буурдураа уралдаллаа. Дорн аймгийн Хэрлэн сумын Дэмчгийн бат суурийн саар дүрэ Айргийн дөрөв турдал Дорн аймгийн Хэрлэн сумын Осын хөрөл баатарын хурдан хөрөнгөрэ Айргийн давд одоо тус тус урдалж уйсан эдсэн унсан гүгэд наадамчин олноон баясгалаа. За энэхүү уралдааны хязгаалан насны мөрлийн уралдааныг Улс аймгийн дөрвөн сумын аймгийн алдарт сайн жаргалын сайн бээр бол одоо ивент тэтгэн хамтран зохион байгууллаа. За мөн одоо түрүү мөрийг бол одоо Монгол улсын сайн малчин аймгийн алдарт яаж Дасцэрэнгийн баяр зөгт одоо хурдан удмын даагаар шагнаж урамшууллаа. За мөн одоо хурдан хөлөг мөрөн одоо унж төрүүлгсэн уралдаанч хүүхдийг бол одоо Монгол улсын дод мандаа сайр эсрэнгийн төмөр өчрөөс одоо шагнаж урамшуулж алт цэнхэр хадаг мөнгөн аягны хамтараас одоо шагнаж урамшуулсан байгаа. Түмний энтертаймент үзүүлж байна.
За Сүхбаатар аймгийн Түмэнцогт зохион байгуулагдж буй Түмэн хурд 2017 аймгийн хойдлын хурдан мөрдийн уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд шанд шалгах хурдан хөлгөөд гарааны зурхаар одоо хөдөлгөл бэлэн болсон байгааг үзэгчтэй авхан харж байна. За өнөөдөр бол одоо Сүхбаатар аймгийн хойдлын хэдэн сумдаас гадна Дорн аймгаас, Хинтийн аймгаас, Улаанбаатар одоо уяаж хурдан хурд хөлөг мөртөөгөө хүрэлцэн ирсэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байгаа гэдгийг үзэгчтэй авахын дуулгасан. За ингээ хурдан шүтлэн насны мөрдийн уралдааныг за барайн дээр бол одоо ингээ комиссийн сайхан шүтлээд гаргаж байгаа. За барайнаас одоо мэдэн алсхан очоод үйлдвэр тогтоох комиссийн бас одоо Релиз Монгол орон сайхан ялгаад ингэж одоо уралдуулж байгаа. Үнэхээр зохион байгуулалт сайтай ийм наадмыг бол одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнаа Түмэн одоо мөрөн спорт үеийн холбоо одоо амжилттай сайхан зохион байгуул. За хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд газар сугларсан 43 хурдан үрээ өнөөдрийн хоёр сангал наадам автан доосон рекорд гарааны зурхаар одоо хөдөлдөө. За мандайлагч бол одоо сайхан Түмэн одоо гэсэн одоо сайхан дадраа хийсгээд ингээд одоо хурдан шүтлэнгүүдийг гараанд гаргаж байгаа одоо торгон мөчийг үзэгчтэй авах гарч байна. За эдэн дотор одоо өнгөрсөн жил одоо аймаг сум орон нутгатаа одоо төрүүлж харагдсан. Өнөө жил бас одоо сунгаануудад тун хурдан байгаа олон үрээ бас одоо мөрдсөн байгаа. Газар сугларсан 43 хурдан үрээ 13 дугаартаа болсон сайхан цагаан мөр үрээ бол одоо өнгөрсөн жил Жавхлан жаргын хурд уралдаанд олоод дурлаад улсын их хөлс ангид наадам 11 дурлалсан. Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдартай Хяммын мөнгөсрөнгийн Хямсрөнгийн хурдан мөр үрээ бас одоо мөрдөж байгааг үзэгчтэй авсан харлаа. За энэ хөө одоо хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд шанд шалгах хурдан хөлгөөл гарааны зурхаар одоо нэгэн төдөлсөн байгаа. За шүтлэнгийн уралдаан бол одоо 11 км-ийн алсаа шанд шалгана. За тэр дунд одоо ногоон өмдтэй үгэлтэй сайхан шарга үрээ одоо явж байгааг үзэгчтэй авсан гарч байгаа. Сүхбаатар аймгийн Уул уян сумын улсын саймарчин аймгийн алдартай яаж халтрын алтан үеийн үеж орлуулдаг Сүхбаатар аймгийн онгон сумын ариад Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Андбаатарын мөнгөтийн хурдан шарга үрээ одоо мөрдсөн байна. Өнгөрсөн жил одоо Жавхлан жаргын зорилго мөнгөн хурдад харагдаад Хинтийн сэцэн ханы хурдад харагдаад Хинтийн аймгийн мөрөн спорт үеийн холбооны 20 жилийн ойд мөнгө одоо харагдаж Батнарын сумын 3 дүмэн одооны баярс ингээд наадамд ам үзүүнд дурталсан ийм одоо хурдан үрээ байгаа. Энэ хамгийн наадад яваад цагаан зэжнэтэй сайхан зэгэл үрээ бол одоо өнгөрсөн жил Сэцэн ханы урд уралдаанд харагдаад Нориулангийн мөсийн уралдаанд бас одоо харагдсан байхаа. Энэ Сүхбаатар аймгийн Хинтийн аймгийн Нориулан сумын аймгийн алдартай Сүхбэгийн мэр сайхны хурдан зэгэл үрээ мөрдсөн байгаа харагдж байна. Цаатлынхын алаг үрээ өнгөрсөн жил Нориулан сумын мэрс ингээд наадам түрүү мөнөд дурдалсан Самдангийн Дэмрүү баатарын хурдан алаг үрээ бас одоо мөрдсөн байгаа харагдаж байна. За мөн одоо Хинтийн аймгийн дадалсамаас Хосрын зэндгэн хурдан бор үрээ бас одоо мөрдсөн байгаа харагдаж байна. За гэх мэтлэн бол одоо энэ Сүхбаатар аймгийн Түмэнцогт Мөнх хаан за Сүхбаатар сум Уул уян Асгат сумдаас Халзан сумдаас гадна за Хинтийн аймгийн Баян овоо Нориулан Дадал сумдаас одоо уяачаад ирсэн байлаа. За Дорн аймгийн Хэрлэн сум Цагаан овоо Хөлөн бөөр зэрэг сумдаас одоо уяачаад хүрэлцэн ирсэн байлаа. Үнэхээр бас одоо өргөн дэлгэр сайхан наадмыг Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнан одоо зохион байгуулагдаж Түмэн хурд 2017 уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд шанд шалгах хурдан хөлгөөд гарааны зурхаар одоо хөдөлсөн байгаа. За шүтлэн насны мөрдийн уралдааныг бол одоо Говьалтай аймгийн Бигэр сумын угуул Монгол улсын мандаа байж Цавгийн Батмөнх одоо ивент эзэн зохион байгуулж байгаа гэдгийг мөн одоо үзэгчтэй авахын дуулгая. За энэ одоо ивент тэгчэд бол одоо Адуун зүргэн бас одоо энэ Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын нутагт одоо алгуулан малладаг ийм одоо улсууд байгаа. Ингээд нутагтан зохион байгуулагдж байгаа энэ сайхан уралдааныг одоо ивент эзэн хамтран ажиллаж байгаа гэдгийг одоо үзэгчтэй авахын дахин дуулгах нь одоо зүйтэй байх. За ингээд бүх үрээнүүдийг төхөөрөмжийн цагаар оруулаад мандайлагчийн дохиогоор одоо нэгэн зэрэг сайхан эргүүлж байгаа. Түмэн нутгийнхан аргагүй одоо наадад авсан сайхан ард түмэн байдаг. 2012 онд одоо дээд 3 насны хурдан мөрдийн уралдааныг бол одоо зохион байгуулж байсан. За өнөө жилийн 17 дугаар оны 4 дугаар сарын 30-ны өдөр аймгийнхаа баг 3 насны хурдан мөрдийн уралдааныг зохион байгуулж байгаа нэ. За энэ харин хэдэн үрээнүүдийг бол одоо ингээд гүйцэд сайхан төхөөрөмжөнд нь оруулаад мандайлагчийн дохиогоор бол одоо нэгэн зэрэг сайхан эргүүлэн Дорн аймгийн халах голсомаас Занданбалын хилийн хүү гэдэг залуу хурдан хүрэн үрээгээ мөрдүүлсэн энэ хамгийн ард талд нь одоо төхөөрөмжөнд орж байгаа харагдаж байна. Шар замцтай үхэтэй сайхан хүрэн үрээ байгаа. За алдарт их загалт тул азарганы эзэн гэдгийг үзэгчтэй авах юм мэднэ. За хөржилөө Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнаа зохион байгуулагдж буй Түмэн хурд 2017 уралдааны хурдан шүтлэн насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэлээ. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хинтийн дадлын Осрын зэмдомби хурдан хүрэн үрээ одоо гарч ирсэн уршилж харагдаж байна. За Дорн аймгийн халах гол сумын үе Занданбалын хилийн үгийн хурдан хүрэн үрээ энэ наадлын 3 үрээний хамгийн цаад талд нь уршиллаа. Дунд талд нь яваад байгаа тод шарвцтай үхэтэй сайхан хонгор Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын үе Амгалангийн ариун бэрийн хурдан хонгор үрээ байна. Өнгөрсөн жил Нориулан сумын бэр наадам түрүү мөнөд дурталсан Хинтийн аймгийн Нориулан сумын Самдангийн Дэмрүү баатарын хурдан алаг үрээ гараад ирсэн. Цагаан зоон нэмнэтэй сайхан тэр үрээ одоо энэ хамгийн наадаар бас одоо гарч ирсэн уршиллаа. За зоон нэмнэтэй сайхан
хэрүүрээ одоо энэ хамгийн наадлаар нь урьдчилаад байгаа энэ Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батөржийн Сүхбаатарын хурдан хэрүүрээ гараад ирсэн урьдчилж байгаа шүү үзэгчтэй. Мөн одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Гомсронгийн эрдэнэ хотын хурдан халиун үрээ одоо цээж дүүхэн сайхан гараад ирсэн байна. Хинтээ аймгийн Нөрвөлөн сумын Сүхбаатар мэр сайхны хурдан зэглэл үрээ гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Хамгаалангийн ариун бэрийн хурдан хонгороо мөн одоо гарч ирсэн урьдчилаа. За арын үрээнүүдийг одоо манай зүгт үзэгчтэй ахындаа сайхан харуулж байгаа. За Монгол улсын мандаа бай тавгийн бат мөнгөний үеийн хүүхдээ явцтай сайхан хүрэн үрээ бас одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн урьдчилж байгааг үзэгчтэй ахын гарч байна. За ингээд Түмэн урд 2017 уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан бол гарааныхаа 6-аас нэгэн зэрэг сайхан гаргасан. Цэнхэр утастай үхэдээ сайхан борурээ бол Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт бай Жамбын мөнгөсрөнгийн хөв Бямсрөнгийн хурдан борурээ мөн одоо гараад ирсэн урьдчилж байгааг үзэгчтэй ахын сайхан гарч байна. За гөхөлтэй сайхан халтар үрээ гараад ирсэн урьдчилж байгаа. Энэ халтар үрээ Дорн аймгийн болгон сумын Сэрүүдийн Юнбаатарын хурдан халтар үрээ гараад ирсэн урьдчилж байгаа. За Сүхбаатар мэр сайхны хурдан зэглэл үрээ энэ одоо хүргэн пүрвдөржийнхэн нэрнийх байдаг баха. Улаан мөдөө үхэдээ сайхан 32 дугаартай зэвдрээ бол Сүхбаатар аймгийн халдсан сумын Жамсрын болтын хурдан зэвдрээ мөн одоо гараад ирсэн урьдчилаа. Хамгийн наадлаар нь тод ногоон хувцастай үхэдээ сайхан зэвдрээ нэг одоо гараад ирсэн урьдчилаа. За тод ногоон хувцастай үхэдээ зэвдрээ бол одоо Дорн аймгийн Цагаан сумын Чулуунбаатарын гандалгын хурдан зэвдрээ Сүхбаатар аймгийн Хонгон сумын Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Андбаатарын Мөнхбаатарын хурдан Шаргураа одоо гарч ирсэн. Мөнхбаатарын хурдан Шаргураа бол Сүхбаатар аймгийн уул үнсмийн аймгийн алдарт яаж улсын сайн малчин халтрын алтан үеийн одоо унган одоо зөвлөлийн хүний хөрхөөр нар саран дамгтай наадалт нь одоо Жамбын мөнгөсрөн алдарт юу Бямсрөнгийн хурдан алдарт орж ирлээ. Өөрийнх нь унган одоо зөвлөлийн ташаалгын авдгаа дээр давхар унган дамгтай хурдан алдарт буган алдарт одоо ингээд Андбаатарын мөнхбаатарын хурдан Шаргурааны ард талаар гараад ирсэн бол Хинтээ аймгийн Нөрвөлөн сумын Самдангийн Нөмрө баатарын алдаг үрээ цаадалт нь байгаа. За өнгөний 2 үрээний наадалт нь сайхан сумтайхан хонгор халдсан үрээ гарч ирсэн байна. Энэ хонгор халдсан үрээ бол одоо Дорн аймгийн Цагаан сумын яаж өлзий тогтхын тавд орчин хонгор халдсан үрээ байна. Цаадалт нь Дорн аймгийн халах гол сумын Зандан болын хэдийн үгийн хурдан зэвдрээ байна. 3 дээр гараад ирсэн сайхан шарга үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Хонгол сумын яаж сумын алдарт яаж Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Андбаатарын мөнгөний хурдан шарга үрээ гарч ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын замлчин аймгийн алдарт яаж халтрын алтан үеийг одоо үйж урдуулдаг. За түрүүн одоо амжилтыг нь та бүхэн дуулгасан байгаа. Өнгөрсөн жил Сэцэн ханы хурд уралдаанд хайрагдсан Хинтээ аймгийн мөрөн спорт уяжтын холбооны 20 жилийн ойд мөн одоо хайрагдсан Мөнгөн хурдад хайрагдсан байгаа. Хинтийн Батнурын 3 түмэн албаны баярсан гад нааданд аман хүзүүнд урдуулсан ийм одоо хурдан үрээ өнөөдрийн нааданд морд эргээд одоо сайхан дараханд гарч ирсэн. Дорн аймгийн Цагаан сумын өлзий тогтхын лагуурчийн хурдан хонгор алдсан үрээ түүний ард тал дээр тод улаан шаргалттай үхэдтэй зэвдрээ гарч ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Асгат сумын Дугаржувын Лутуингийн хурдан зэвдрээ гарч ирсэн байна. Дорн аймгийн Цагаан сумын Чулуунбаатарын гандалгын хурдан зэвдрээ мөн одоо гараад ирсэн урьдчилж байгааг үзэгчтэй ахын сайхан гарлаа. За ингээ хурдан шүтлэнгүүд бол одоо ингээд өндөр хөдлөөн бол одоо өгсөж байгааг одоо үзэгчтэй ахын харж байна. Улаан шар 100 нэмнэтэй сайхан алтураа морд эргээд бас одоо тархинд гарч ирсэн Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Ганцрэнгийн Зөвхт баатарын хурдан халтар одоо гараад ирсэн байна. Цаад алд нь Хинтээ аймгийн Дадал сумын Осрын Дүнгомбын хурдан бороо гараад ирсэн. Өнгөрсөн жил одоо Норвөлөнд одоо хаврын уралдаанд хайрагдаж байсан. Энэ улаан хувцастай үхэдтэй хар саарал үрээ бол одоо Хөвсгөл аймгийн Цагаан сумын Угуул Синч ойл компаниас хэрэг цагааны элбэг заяагийн хар саарал үрээ байна. Цэжнэтэй сайхан хүрэн үрээ гараад ирсэн. Дорн аймгийн Хэрлэн сумын Ганбаатарын хурдан хүрэн үрээ байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа халиун үрээ 100 дамгтай Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Гомсрөнгийн эрдэнэ хотын хурдан халиун үрээ мөн одоо гараад ирсэн урьдчилаа. Цагаан зүүн нэмнэт хэрвээ бол Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батөржийн Сүхбаатарын хурдан хэрвээ байгаа юм. Энэ хэдэн үрээнийх нь одоо хийн дээр яваад байгаа гөхөлтэй бараа хувцастай үхэдтэй халтар үрээ бол одоо Дорн аймгийн болгон сумын Сэрүүдийн Юнбаатарын хурдан халтар үрээ. За энэ наадлаар одоо Синч ойл компани цагааны элбэг заяагийн хурдан хүрэн үрээ улаан хувцастай үхэдтэй орж ирсэн байна. Сүхбаатар аймгийн Хонгон сумын IT-ийн тулсан дөржийн хурдан хэрвээ бол одоо ороод ирсэн урьдчилж харагдаж байна. Жамбын мөнгөсрөн алдартын өнгөрсөн жил улсын хөрцөнгөл нааданд 11-д хурдулсан хурдан бороо нуршилдаа. Түүний ард талаар 32 номертой мөрдсөн Сүхбаатар аймгийн халдсан сумын Жамсрын амболтын хурдан зэвдрээ гараад ирсэн бол дуучин мөнгөний хурдан шаргуурай байгаа. Хөнгөн дээр нь Зандан болын хэдийн үгийн зэвдрээ Жамбын мөнгөсрөн алдартын хөв Бямсрөнгийн хурдан буган халтурын бол одоо хам үзүүн дээр за өндөр хөдөл одоо ингээд уруудаж эхлэхэд Хинтээ аймгийн Нөрвөлөн сумын уяа Самдангийн Нөмрө баатарын хурдан алдаг үрээ одоо харийнхаа эдэн үрээнээс нэлээ хөндийнхэн болж аваад өдөлөө. Энэ алдаг үрээ өнгөрсөн жил одоо Нөрвөлөн сумын мэрзэнгэл наатан түрүү мөгнөд дурдсан ийм одоо хурдан үрээ байгаа. Хан Хинтээ аймгийн Нөрвөлөн сум гэдэг бол одоо улсын цэнхэр голынхан одоо хөвөнд оршдог уран дэш хайрхныхан одоо баруун хормойд нь оршдог ийм одоо сайхан нутаг байгаа. За ингээд одоо өнөөдрийн их баярцэнгэл наатын хурдан шүтэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр Хинтээ аймгийн Нөрвөлөн сумын уяа Самдангийн Нөмрө баатарын хурдан хүрэн алдаг үрээ гарч ирээ сайхан хөтөлсөн байгаа. Аймгийн алдарт яаж баяр сайхан гэдэг үний адууны эцэгтэй ийм одоо хурдан үрээ Түмэн урд 2017 Сүхбаатар аймгийн хойд усны хурдан мөрдийн уралдааны шүтлэн насны мөрдийн уралдааныг нэлээд зэрэгтэн сайхан гарч ирээ хөтөлсөн. За алдаг үрээ бол одоо ингээд Хинтээ аймгийн Нөрвөлөн сумаас Баян сумын нутгийг одоо алдсаж ирээд Хэрлэн голыг гатлаад
Түмэнцогт суманд одоо ингээд хүрэлцэн ирж хурдан алдаг хүрээнд өнөөдөр их үйцэн ингээд наадмын өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа. За 10 хүрээнүүдийг одоо сайхан харуулнаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт байж Жамбын мөнгөсрөнгийн алдартын хүү Бямсрэнгийн хурдан буган алдарураа байгаа. За Зандан болын хилийн хөөгийн хурдан зайрдураа. Сүхбаатар аймгийн онгон сумын Монгол улсын соёлын дэргүүний ажилтан дуучин Андбаатарын мөнгөтийн хурдан шаргуураа. За энэ тод улаан шар утастай үхэдтэй засмалтай сайхан хонгор урхаараа гараад ирсэн энэ Сүхбаатар аймгийн асгат сумын дууржвийн лутуингийн хурдан зайрдураа байгаа юм. За Жамбын мөнгөсрөнгийн алдартын хурдан бор үрэн 90 хэдэн үрээний өнгөн дээр байна. Цэнхэр дээлтэй үхэдтэй сайхан хонгор ураа гараад ирсэн 37 дугаартай морцсон Сүхбаатар аймгийн мөнгөн сумын яа Түмний сайхны хурдан хонгороо наадлаар нь энэ Төвсгөл аймгийн цагаан уул сумын уул Синчи ойл компани зэрэг цагааны хэлбэг заяагийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн Монгол улсын тодмонтой байж сайрын сүрэнгийн нөмөр өчрийг аймгийн алдарт яаж гал удрах бол одоо уяа залгааг нь даруулж байгаа. За ингээд үзүүрийн нэг 10 хэдэн үрээ өнгөрсөн байгаа. Орон аймгийн цагаан уул сумын Чулуунбаатарын гандулгын хурдан зайрдраа Синчи ойлын цагааны хэлбэг заяагийн хурдан харсаар үрээ гарч ирсэн байгаа. Цагаан зоон нэмнэттэй сайхан хээр үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батөржийн Сүхбаатарын хурдан хээр үрээ мөн одоо гарч ирсэн Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Хомсрэнгийн Эрдэнэ хотын хурдан хайлын үрээ. За мөр дэргээд одоо өнгөн дээр сайхан гарч ирж юусэн Дорн аймгийн цагаан уул сумын яаж өлзий тогтмын лагд орчийн хурдан хонгор халдсан үрээ одоо энэ уршилж байна. 30 дугаартай марцсан хөл жаахан саарсан байгаа. Энэ хонгор халдсан үрээ шусал одоо аргагүй нэг данагар дуухан сайхан их настаймар гарч ирж мэдмээр одоо ийм хийцтэй үрээ байх чинь вэ. Дээгүүр дагуура их сайхан алдтай босоо дуухан дөрвөн часттай. За ер нь одоо их сайхан морин хэвтэй ийм үрээ байгаа харагдж байна. Дорн аймгийн Эрдэнэ сумын яаж Хамбаатарын хурдан хүрэн үрээ одоо энэ варан цэжин нэтэ хүрэн үрээ орчлаад байгаа. Зээрэн дүүхэн шилттэй, биерэн дүүхэн сүлттэй сайхан хүрэн үрээ одоо нэг 10 хэдийн бүрэн дээр гарч ирсэн байна. За зөвлөлийн гүний огорхотор босоо зүүдэд амгатай халин үрээ бол Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Гомсрэнгийн Эрдэнэ хотын хурдан халин үрээ. Хэнтэн аймгийн Нөрөвдөн сумын аймгийн алдарт бай Сүхбагийн мэр сайхны хурдан цэгэл үрээ энэ хүрвдөрж гэж хүргэн одоо үйдэг шиг надад байгаа юм. Энэний төрсөн ах бас одоо энэ цүснэгтэй адилхан одоо ийм цэгэл үрээ байх учиртай байгаа юм. За Дорнын цагаан уугийн Чулуунбаатарын гандулгын хурдан ширээтэй жиндман намгатай зээрдрээ одоо сая дэлгэсний харагдаад өнгөрлөө. Синчи ойл компани зэрэг цагааны хэлбэг заяагийн харсаар дүрэ хоёр үрээний одоо наад талд нь гараад ирсэн байна. За цаад талд нь ахаад одоо сайхан хүрэн үрээ гараад ирсэн Дорн аймгийн Эрдэнэ сумын Бихотын Михүйгийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн байна. Дорн аймгийн Чой болсон сумын яаж Бихотын Михүйгийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн. Энэ хүрэн үрээ бол одоо тэр их хурд 3 уралдаа 8 дурдлаад за сүүлдээ бол одоо Монгол улсын мандаа бай Лавгийн Батмөнхөд очиж 2009 оны Дүнжин гаруй хурд уралдаан болон улсын их хөрзөнгөл наадамгад алтан овоогод олон бүсийн уралдаан улс улсын наадамд дайрагдсан хулгар хүрэн газаргийнхын одоо төлийн төл ийм хурдан үрээ байна лээ. За Бихотын Михүйгийн хурдан хүрэн үрээ өнөөдөр наадам нэлээ хойгноос гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн мөнгөн сумын яаж Түмний цогцны хурдан хонгор хамгийн ард алдан Жамбын мөнгөсрөн алдартын хурдан буган алдараа энэ хамгийн наадаар нь цэнхэр уцтай өгөхөдөө уршаад байгаа. Өнгөрсөн жил одоо улсын их хөрзөнгөл наадамд хязгаарлан хар үрээгээ аймгийн дав дурдлуулсан Дэндүү мөнгөсрөн гэдэг хүнийг одоо Монголын мөрөсгөж та бүхэн хандахгүй сайн мэднэ. Унаган атууныхан зөвлөлийн одоо ташааллаган дээр давхар өнгөн намгаар дараадаг. За алдарт магнаа хэлэн газар хөвсгөлийн хэлэн газарганы эцэг нь бол одоо мөнгө энэ Жамбын мөнгөсрөн алдартын унаган хурдан шар газар байдаг гэдгийг үзэгч та бүхэн мэднэ. За Андбаатарын мөнгөтийн хурдан шар гурай одоо ам үзүүн дээр гараад ирсэн байна. Гөхөлтэй алтар хэрвээ аймгийн 3 дээр гараад ирсэн байгаа. Дорн аймгийн болгон сумын Сэротын Уянбаатарын хурдан алтар үрээ. За 10 хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо урьж таадгаа. Тэр нөгөө Бихотын Михүйгийн хурдан хүрэн гэдэг үрээ чинь араас аргагүй нэг зөрүүд өнгөрч өгдөг үрээ баг чинь вэ. Нэг цойлсон шиг юм гарч ирээд л одоо хойноос нэгтгэн дуулахандаа Андбаатарын мөнгөтийн хурдан шар гурай ам үзүүн дээр хэврээ яваад байгаа. Нориулангийн алаг үрээ өнөөдрийн наад нэлээ хол одоо сэрэгтэн юм байна. Энэ бол одоо Хэнтэн аймгийн Нөрөвдөн сумын яа Самдангийн нөмөр баатарын хурдан хүрэн алаг үрээ. За улсын зэнхэр гол уран дэшээрхнийхээ одоо өрүүлээс ирсэн хан Хэнтэн аймгийн зүрхэн далдан оршдог Нөрөвдөн сумын яа Самдангийн нөмөр баатарын хурдан хүрэн алаг үрээ. Өнгөрсөн жил одоо Нөрөвдөн сумын баяр наатандаа түрүү мөгнөд урдалсан. За эцэг далаараа бол одоо аймгийн алдарт байж баяр сайхан гэдэг үний адууны угшилтай ийм одоо хурдан үрээ юм байлаа. Түмэн урд 2017 уралдааны шүлтэн насны мөрдийн уралдааны хөтөлсөн эвээрээ. За ам хүзүүн дээр Дорн аймгийн Чой болсон сумын Бихотын Бихүйгийн одоо хурдан хүрэн үрээ гарч ирсэн байгаа. Бихотын Бихүйг гэдэг үе чи бол одоо Дорнын өвгөн нөө ингэж одоо нутгийн Түмэн бас одоо аваад юм байгаа юм. За шар гурай бол одоо аймгийн 3 дээр гараад ирсэн байгаа. За халтар үрээ бол одоо аймгийн 4 дээр одоо уршилсан хэвээрээ. Дорн аймгийн болгон сумын Сэротын Уянбаатарын хурдан халтар үрээ. Жамбын мөнгөсрөн алдартыг Ямсрэнгийн одоо халтар үрээ бор үрээ хоёр нь хоёулаа даргин гараад ирсэн байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр 32 номертой морцсон Сүхбаатар аймгийн халтсан сумын Ямсрэнгийн амбалтын хурдан зайрдраа урьжлаад байгаа. Синчи ойл компани зэрэг цагааны хэлбэг заяагийн хүрэн үрээ улаан хавцтай өгөхөдөө уршилж байгаа. Хар тал дээр нь цэнхэр дээлтэй өгөхөдөө 37 дугаартай морцсон сайхан хонгор үрээ бол Сүхбаатар аймгийн мөнгөн сумын Түмний сайхны хурдан хонгор үрээ. Ширээтэй давхар саран дамгтай сайхан хонгор үрээ мордож байсан. За далай жаргал гэдэг одоо онд хурдлуулж байгаа хонгор үрээ 10 хэдийн бүрэн дээр гараад ирсэн байгаа. За цагааны хэлбэг заяагийн хүрэн үрээ хар саар үрээ хоёулаа одоо энэ дуртай байгаа.
32 дугаартай мордсон 100 сая дамгтай зээрдүрээ Сүхбаатар аймгийн халдсан сумын Жамсрангийн амбалтын хурдан зээрдүрээ одоо гараад ирсэн байгаа. За Дорн аймгийн болгон сумын Сэротын Уянбаатарын хурдан халтар үрээ одоо энэ хамгийн ард алт нь байгаа. Өнгөн дээр нь одоо тод улаан ширвцтай өгөхтэй зээрдүрээ бол энэ Сүхбаатар аймгийн асгад сумын Дууржугийн Дутуингийн хурдан зээрдүрээ хайруулан махтай зээрдүрээ мордсон өцөр эдэн үрээний ард дээр яваад байгаа. За Жамбын мөсрөн алдартын одоо хурдан бор үрээний өнгөн дээр одоо 2 үрээнийхэн дунд алд улаан авцтай өгөхтэй халтар үрээ гараад ирсэн Сүхбаатар аймгийн онгон сумын Хадигийн Дулсан дөржийн хурдан халтар өрөө байна. За энэ халтар өрөө бол одоо түрүүнд одоо хязгаарлан дайрагдсан хурдан буурал өрөөтэй эцэг хэрэгтэй. За адуу нийгэмлэгийн дарга Адиа гэдэг хүний одоо тэр хурдан хүн разгаргийнхын төл их талаараа бол одоо Сүхбаатар аймгийн асгад сумын 80 тэнгийн байлын адууны угшилтай ийм одоо хурдан үрээ байлаа. За өнгөний шаргуураа бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын замарчин аймгийн алдарт яаж халтарын алтан уягийн унаган адуу Сүхбаатар аймгийн онгон сумын алдарт яаж Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Андбаатарын мөнгөтийн хурдан шаргуураа. За шаргуураа бол одоо дааган цагаас ихэд давхлан доторсон ийм одоо хурдан дүмнэх заан жирийн уулын дахилгын наадмаас одоо дааганда хайр идэж байсан бахаа та. За энэ одоо халаг үрээ бол одоо ингээд аргагүй хурдан үрээ байна. Хинтээ аймгийн Нөрвөлөн сумын уяад Самдангийн нөмөр батрын алаг үрээ. За өнгөн дээр нь хөрөн үрээ гарч иржээ. Өнөөдрийн наадмын хөрөн үрээ чинь аргагүй араас нэг ер нь зөрөө дөнгөж үүдэг адуу юм аа. Энэ бол одоо Дорн аймгийн жоо болсон сумын байж Бихотын мэх уягийн хурдан хөрөн үрээ. За өвөө аав нь бол одоо Монголын ширүүн хурдан барьдын их хурд уралдаанд 8-д хурдалж байсан. За хойдон жил нь бол одоо 2008 онд одоо Дүнжин гарвын хурд уралдаан болон улсын хөл сэнгэл наадам алтан дээр оны төрийн тахилгын наадамд одоо тус бас хайр гэдэж байсан. Монгол улсын мандаа Лавгийн Батмөгийн хулгар хөрөн гэдэг алдарганы одоо төлийн ийм хурдан үрээ юм байлаа. Их талдаан бол одоо Батхүүгийн одоо их Монгол 800 одоо төрүүлжсэн хурдан хонгор мөрний өгшилч бас одоо ордог ийм одоо хурдан үрээ юм байна. За ингээд Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт юу Жамбын мөнгөсрөнгийн одоо хурдан буган алтар бор өрөө хоёр нь хоёулан гараад ирсэн байгаа. Дунд алтан Сүхбаатар аймгийн онгон сумын Хадигийн Дулсан дөржийн хурдан хээр үрээ гарч ирсэн. Ловсон дөрж яаж одоо түрүүнд хязгаарлангийн уралдаанд буурал үрээ харагдуулсан. Хээр үрээ өнөөдөр наад нь ахиад харагдуулж бас одоо мэдмээр юм байна да. За энэ дэлгэцний харагдаж шарга үрээ бол одоо аргагүй хурдан үрээ. Дуучин Андбаатарын мөнгөтийн хурдан шарга үрээ одоо гараад ирсэн үржлээд байгаа. За Нөрвөлөнгийн алаг үрээ ам үзүүн дээр өнгөн дээр бол одоо Дорн аймгийн жоо болсон сумын Бихотын мэх уягийн хурдан хүрэн үрээ одоо хол өтөлсөн аваарэ. За ингээд одоо шүтлэн бранд орж ирэхэд Дорнын жоо болсонгийн Бихотын мэх уягийн одоо хурдан хүрэн үрээ түрүү магнад орлож Андбаатарын мөнгөтийн шаргуураа ам үзүүн Нөрвөлөнгийн нөмөр баатарын хурдан алаг үрээ айргийн 3 халдсан сумын Жамбын мөсрөнгийн Бямсрөнгийн хурдан халтар үрээ айргийн 4 за Ловсон дөржийн одоо хурдан хээр үрээ онгоноос ирж айргийн 5 дурдалаа асгад сумын Дууржугийн Дутуингийн хурдан зээрдрээ 6 за ахаад одоо энэ 32 номертой мордсон нөгөө хурдан зээрдрээ халдсан сумын Жамсрангийн амбалтын зээрдрээ Дорнын болгоны Уянбаатарын хурдан халтар үрээ 2 одоо 7-8-аар холбоотой орсон Жамбын мөсрөн алдартын хурдан бор үрээ нь одоо 7-д орчуудаа сая. За 49 номертой мордсон Синч хоёрын цагааны хэлбэг заягийн хурдан хүрэн үрээ 43 дугаартай мордсон Дорнын цагаан овогийн Чулуунбаатарын гандалгын хурдан хүрэн үрээ энэ 10 хурдаллаа. За энэ нөгөө Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батөржийн Сүхбаатарын хурдан халтар үрээ. За Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Чөлтмийн зөвцөөгний хурдан хонгор 13 дурдлуудаа Түмэнцогт сумын Гомсрынгийн Эрдэнэ хаатын хурдан алиун үрээ Түмэнцогт сумын Батөргийн хурдан халдсан үрээ бас одоо нэлээд дээгүүрхэн ороо авчих шиг боллоо. Баяр хүргэе өнөөдөр энэ Сүхбаатар аймгийн хойд төсвийн уралдаанд алаг үрээ одоо гарсан цагаас сайхан хөтлсөөр байгаад ам үзүүлээ тийм ээ. Манай үзэгч дөрөгээд тэмцэлтэй. Би хинтээ аймгийн Нөрвөлөн сумын Түмэнцогт баасан жаг үгүй байна. За алаг үрээний удам угшил урд өмнөх амжилтууд. За нодлон удам нь болохоор манай их нь манай аавын унган адуу. Эцэг нь болохоор манай ээжийн ахын аймгийн алдарт байж баяр сайхан гэдэг хүний азрагны хүрээ азарга гэдэг. Тэгээ нодлон дааганда сумандаа төрүүлээд хоёр жижиг наадам төрүүлсэн. Ийм 3 амжилттай даа. Аюулын дан уяа байна уу давхар уяа байна уу? Дан уяа. Өнөөдөр бас одоо газар дээрээс сайхан хөтлөлөө. Тэглээ хоёртай байна. Дараагийн уралдааныг хаашаа хийх вэ? За одоо яг шийдсэн юу тавгүй л юм да. Энэ наадмын одоо зохион байгуулалтын талаараас болов. Энэ наадмын зохион байгуулалт ер нь тэг зүйхтэй журамтай гоё наадам болж байна. Тэгээд нутгийн сонгоолонд баяр хүргэе. За тань дахин баяр хүргэе. Дараагийн уралдаанд амжилт хүсье. За баярлалаа. Баяр хүргэе өрөө харагдуулсан манай үзэгч дөрөгээд тэмцэлтэй. Баярлалаа. Монгол сумын яриад ганцрах гэж юм байна. Хязгаарлан 3 сая шүтлэн тавлаа. За хээр үрээний удам угшил урд өмнөх амжилтууд. Энэ сая 3 ордог бодоо залаа байлаа нэг эцгийн тал. Далиг өгч тоомор хацрахт. Их нь 80-тай ганиулга хас ирсэн 80-тай ганиул. Тэдний одоо энэ хонгорог байт юм. Даагандаа яаж уралж зүрэг? Дааг нь баг наадам 2 төрөөс нэг амаа цэцсэн. За дахин баяр хүргэе. За баярлалаа. Баяр хүргэе аймгийнхаа хойд төсвийн уралдаанд бас
шүтлүүрээ харагдууллаа тийм ээ. Сэтгэлээ бидэнтэй болцохгүй юу? За ээлтэй байна. Түмэнгийн сайхан даван дээр иж үрээ харагдуулсан баяртай байна. За буган үрээний удам мөхшил урд өмнөх амжилтуудын цаг яриад. Тэгээ буган үрээ нод нэг жижиг наадам төрүүлсэн. Энэ манай халзан сумын онгон бор гэж адуучин. Онгон борын халиун гэдэг адууны азаргны төл. Тийм үрээ байгаа. Манай нэг хээр азаргны төл. Тэг шүгэр авт. Дан уяа байна уу давхар. Дан уяаны. Дараагийн уралдааныг одоо хаашаа. За жавхлан жаргатай л оролдсон да. За таны хувьд одоо өнгөрсөн жил улсад бас хайр гарахнаар хурдалсан бор үрээ тархинд оролдож байгаа 7-оор орчих шиг боллоо. Тэг 11-ээр орсон бор үрээ маань. Энэ наадмын зохион байгуулалтын талаар. Энэ янзын сайхан болчих. За дахин баяр үргийн дараагийн уралдаанд амжилттай. За баяр үргийн өнөөдөр аймгийнхаа хойд төсөөс шаргуураа сайхан уралдаж хайрагдлаа тийм ээ сэтгэлээ битэнтэй болцгоё. За баярлалаа. Тэг сайхан байна. Хүрээ маань аймгийн 3-аар төгч боо. Тэг. За шаргуураа одоо өнгөрсөн жил олон наадамд бас одоо хайрагдаад ирсэн тийм ээ урд өмнөх амжилтуудын одоо сайхан сэрэг гэрэл гэж. За тэгсэн өднөн Сүхбаатар жавхлан чаргын сорилго Мөнхөө урдад хайрагцсан, цэцэн хаанд хайрагцсан. Тэгээ ер нь олон орсон дөө Батнарын 3 Түмний баярт хамаа үзүүлсэн. Тэгээд ер нь өднөө олон орсон уралцсан болгонд хол орсон. Угшил унган адуу тийм ээ их эцэг талынх нь. Эх нь манай өөрийн унган адуу, эцэг нь бэхи нэг шарга халзаазраа тийм манайд. Тэрний маань тал. Энэ жилийн одоо шаргуурын анхны үе байна. Тий анхны үе. Энэ манай дуучин Мөнхөт хэвэн. Хүрээ. Тэгээ бид нар дээр үейтгий. За дараагийн уралдаан одоо жавхлан шаргуу. За тэгээ үрээгээ харж байгаа л жавхлан шаргадаа зорих байлгүй дээ. Өнөөдөр Сүхбаатар аймгийн хойд төсөд шүтлүүрээ төрүүлгэлээ тийм ээ үзэгчдөргөө танилцуулж. За би бэхтэн баггүй гэж юм байна. Дорнын чаасангаас ирж зурлаа. Бүрүүрээний удам мөгшил хаанах хад байна. Хүрээ азар нөгөө нь одоо их хурд 3 уралдаанд 8-аар орж ирсэн. Тэгээд эзэн сулж Батмөнхөнд дүндчихэд улсын наадамд нэг 4, улс улсын наадамд 4 харигдсан хүрээ азар, хов хүрээ азар гэдэг. Монгол улсын маллаа Савгийн Батмөнхийн холгор хүрээ азар тийм ээ. Тэрний төлийнхэн төлөв. Их тал нь энэ бас 800 жил төлжсөн нь Апо компани захирал Батхүүгийн хонгор мөрний энэ ихэнд үгүйсэн гарсан баг. За бүрүүрээ урд өмнө яаж оруулсан бай дааганда. Ханаад сумандаа нэг төлсөн. Аймагтаа нэг 10-11 орсон баг. Энэ жилийн анхны уралдаан. За энэ наадмын зохион байгуулалтын талаар. Йоо сайхан байна гоё. Дараагийн уралдааныг хаашаа тэл. Тэл дорнотол уралдан да одоо дорнотол уралдаа хэлж байгаа. Хойроо тавьдаад. За амжилттай. За баярлалаа. За энэхүү Түмэн урд 2017 уралдааны хордон шүтлэн насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хөлгүүдийн алдар цолыг дуудаж байшиганлыг гардуулан өгж байна. Дорн аймгийн чой олсон сумын Бэх Батын Бэх үеийн урдан урмүрэ түрүү мгнаад урдлуулсан. За Монгол улсын мандаа байж Ховь аймгийн Бэгэр сумын угуул Савгийн Батмөнх бол одоо шүтлэн насны мөрдийн уралдааныг ивэн дэтгэн одоо зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй ахуйн дөрөнд дуулгасан. Аман үзүүнд урдлуулсан Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын сайн малчин аймгийн алдарт яаж халтрын алтан уягийн хойж урдлуулдаг Сүхбаатар аймгийн онгон сумын Монгол улсын соёлын нэргөөний ажилтан Андбаатарын Мөнхөтийн хордон шаргуурын вэжгэндийг энэ наадмыг одоо зохион байгуулагч Түмэн урд мөрөн спорт уяжны холбооны тэргүүн
Батагийн ганцогт одоо гард болон өглөө. За аймгийн 3 Тэнтэй аймгийн дөрөвдөн сумын Самдангийн Төмөр Баатарын хурдан хүрэн алга хүрээ хурдалсан. Аймгийн 4 Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын аймгийн алдарт бай. Жамбын мөнгөсрөнгийн Бямсрөнгийн одоо хурдан Буган алтар хүрээ хурдаллаа. Халдсан сумын Онгон борын ядууны эцэгтэй ийм одоо хурдан хүрээ байлаа. Аймгийн 5 Сүхбаатар аймгийн Онгон сумын Айтигийн лувсан дөржи хурдан хэр үрээ одоо тус хурдалж уйсан эзэн унсан гуйгаад наатамчин олноо байсгалаа. Түрүү мөрийг 3 дуурайгийн уяаж Готвын инкват мөн одоо хурдан удмын даагаар ус одоо шагнаж урамшуулсан гэдгийг үзэгчтэй охиндаа дуулгая. Түмний энтертаймент үзүүлж байна. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнан зохион байгуулагч Түмэн хурд 2017 аймгийн хойдсын хурдан мөрдийн хурдааны хурдан ирээдүйн Түмэнлэг даагны уралдаанд шанс шалгах хурдан өргөөд гарааны зурхаараа хөдлөхөд бэлэн болжээ. За хурдан даагны уралдаанд газар сугларсан 37 хурдан шандас ирээдүйн Түмэнлэг хүртгүүлсэн байгаа. Гараанд гарахад бол одоо бэлэн болсон. За хурдан буган алтар урайгаан айрагдуулж бор урайг нь одоо дурдуулсан Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт бай. Ямын мөнгөсрөнгийн Бямсрөнгийн хурдан халиун да гасар да хоёр нь хоёулаа бас одоо мордож байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Монгол Улсын тодмолтой Сэризрэнгийн нөмөр өчрийн гал доторхын уяаны одоо даагнууд мордож байна. Жижигхэн одоо хүүхэдтэй хонгор даагуул улсын займалтын аймгийн алдарт бай. Сүхбаатар аймгийн уул уян сумын халтрын алтан уягийн хурдан хонгор даагуус одоо мордож байгаа харагдаж байна. За энэ дэлгэцний харагдаж байна. 22 номертай мордсон хонгор даагуул одоо улсын займалтын халтрын алтан уягийн хурдан хонгор дааг. За Сүхбаатар аймгийн Асгад сумаас мөн одоо аймгийн алдарт бай. Баярын цагаан хөө гэдэг үеж одоо хурдан зэр даахтайгаа ирсэн байлаа. Өвөрхөн аймгийн 12 сумаас аймгийн алдарт бай. Зэстүүлчний мөнгөөр гэдэг залуу одоо хурдан зэр даахтайгаа ирсэн байлаа да. Сүхбаатар аймгийн Баян Тэгэр сумын Дамнин зүрэнгийн амар мэндийн хурдан зэр дэж одоо Монгол Улсын хөдөлмөрийн баатар тодмолтой Дамнин нэмийн даваа хүүгийн хөгцөвдөр азарганы төл Төв аймгийн Баян цагаан сумын аймгийн алдарт бай. Сэдв дөржийн инкватын хурдан зэр засагныхаа цөл болго одоо хурдан хүрэн зэр дааг одоо мордуулсан байлаа. Их талдаан бол одоо Монгол Улсын тодмонтой тавгийн зэнэлгийн соён бүрний төл ихтэй. Тийм одоо хурдан зэр дааг өнөөдрийн наадмын ихтэйгүр болдог таамагтай байгаа. За ингээд одоо хурдан дааг бол гарааныхаа зурхаагаас эргэсэн байна. Өвөрхөн аймгийн Батөлзөө сумын яаж Домдог ширчингийн Ламзрынгийн хурдан хүрэн дааг одоо өнгөн дээр гараад ирсэн бол Хэнтэнгийн Баян сумын яаж Найдан дэшийн хуган бэрийн хурдан ширгадаг ам хүзүүн дээр гараад ирсэн Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Нямдэржин Батугны хурдан зэгэд хонгордаг Аймгийн 3 дээр гараад ирсэн уршаалаа. Аймгийн 4-д цэнхэр уцтай үхэтэй алтар дааг бол Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт бай. Ямын мөнгөсрөнгийн Бямсрөнгийн хурдан алтар дааг гараад ирсэн байна. Цаатлаар нь Сүхбаатар аймгийн Онгон сумын Борын өнзөргийн хурдан алтар дааг мөн одоо гарч ирсэн. 5 даа гарынхаа хэдэн даагнаас одоо жаахан сэрэгтэн болсон. За хурдан даагны уралдаан бол одоо өндөр хөдлөлийн
орхион хойтхон нараас иргсэн. За өнгөн дээр юм бол одоо Өвөрхөн аймгийн Батүлзээ сумын Дондог ширчингийн дамсрынгийн хордон хүрэн дааграад ирсэн уршилж байгаа. Говьолт аймгийн Бэгэр сумын Монгол улсын Мандаа бай Тавгийн Батмөнхийн одоо унаган атуу юм байна да. За араас нөгөө зээр даагорж ирлээ. Өвөрхөн аймгийн Арба Яр сумын аймгийн алдарт байж Зэстүүлчрийн мөнгөөрийн үж урлуулж байгаа. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Дамнин зүрэнгийн амар мэндийн хордон зээр даагвал одоо орж ирсэн уршилдаа. Тод нөгөө обстой өгөөд Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Юурагийн ондолгийн хордон халтар даагвал одоо орж ирсэн уршилж байгаа гэж байна. Жамбын мөнгөсрэн алдартын хордон халуун дааган ороод ирсэн. Ари хитэн даагныхын өнгөн дээр Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Монгол улсын тодмалтай байж Сайрын зүрэнгийн төмөр өчлөө юу. За энэ нөгөө галагийн хордон хээр даагаас одоо ороод ирсэн уршиллаа. Гал одрохын хордон хээр даагорж ирсэн байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын байж Баян мөнхийн ерөвшийн хордон хүрэн дааг одоо тэр хамгийн цаадлаар нь гараад ирсэн уршиллаа. Хэнтэй аймгийн Баян овоо сумын уяаж найдан дэшийн ууган биеийн хордон шарга дааг одоо даа дөнгөж эргээд бас одоо үзүүр дүүхэн сайхан гарч ирсэн. Одоо нэг 10-ийн бөөрөн дээр өндөр хөтөлтэйгээр давж байгааг одоо үзэгчтэй авах гарч байна. Гөхөлтэй сайхан хонгор даа жижигхэн хонгор дааг бол Дорн аймгийн Болгон сумын уяаж Дэмжгийн Батцуурийн хордон хонгор даагаас гарч ирсэн байна. За Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт яа Жамбын мөнгөсрөнгийн Бям сүрэнгийн хордон хайлуунда түрүүнд одоо харигдсан буган алтар үрэнийх нь төрсөн дүү юм лээ да. Энэ алтар даагны хувьд за энэ хоёр даагных нь өнгөн дээр тогттой үйлэн намгатай сайхан хээр даграад байсан. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Юурагийн гамдлагын хордон алтар дааг цаа талд нь одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын уяаж Борын гамзургийн хордон халтар дааг гарч ирсэн одоо хоёр хээр дааг холбоотой уршиллаа. Өндөр хөтлөн бол одоо уруутаж байгаа мөчийг одоо үзэгчтэй харж байгаа. Энэ хоёр даагны өнгөн дээр бол одоо 3 дааг гарч ирсэн байгаа. 3 дээр Сүхбаатар аймгийн Халзан сумын Жамбын мөнгөсрөнгийн Бям сүрэнгийн хордон халтар дааг гарч ирсэн бол Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Дамнин зүрэнгийн амар мэндийн хордон зээр дааг өнгөн дээр ангараад иржээ. Өвөрхөн аймгийн Батүлзээ сумын уяаж Дондог ширчингийн ламсрынгийн хордон хүрэн дааг ам үзүүн дээр байгаа. За өнгөний зээр даагийг бол одоо Өвөрхөн аймгийн Арба Яр сумын аймгийн алдарт байж Зэстүүлчрийн мөнгөөр гэдэг залуу одоо уйж хурдуулдаг. Өнгөрсөн жил мөн одоо Дамнин зүрэнгийн амар мэндийн хордон хул даагийг мөнгөнд дулсан аймгийн хойд усны хордон мөрдийн уралдаанд Өвөрхөнгээс уйж ирээд одоо түрүү мөнгөнд хурдуулсан ийм одоо уяаж байгаа. Дамнин зүрэнгийн амар мэнд гэдэг уяаж өнгөрсөн жил аймгийнхаа хойд усны хордон мөрдийн уралдаанд хул дааг төрүүлсэн. Өнөө жил одоо Түмэн урд 2017 уралдаанд хурдан зэр дааг нь өнгөн дээр ангараад ирсэн. За ингээд өнгөний одоо 3 даагаарынхаа эдэн даагнаас жаахан одоо зэрэгэн байгаа. Ам үзүүнээр нь Өвөрхөн аймгийн Батүлзээ сумын Дондог ширчингийн дамсрынгийн хордон хүрэн дааг гарч ирсэн байгаа. Сүхбаатар гэдэг хүү одоо унж урлуулж байгаа. Монгол улсын Мандаа бай Тавгийн Батмөнхийн унаган атуу. За түүний ардал дээр одоо Жамбын мөнгөсрэн алдартын хөө Бям сүрэнгийн одоо хордон хээр дааг халуун дааг нь одоо айргийн 4 дээр гараад байсан. Сүхбаатар аймгийн Халзан сумын Онгонбор гэдэг хүний адууны угшилтай өөрийнх нь одоо унаган адуу байгаа. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Баян мөнхийн ерөөшийн хордон халзан дааг мөн одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. 2 номертой мөрдсөн хонгор халзан дааг бол Хэнтэй аймгийн Дадал сумын Сагдын дөр зүрийн хордон хонгор халзан дааг байна. Гөхөлтэй сайхан Монгол хонгор дааг уршлаад байгаа. Энэ Дорн аймгийн Болгон сумын Дэмжгийн Батцуурийн хордон хонгор дааг бас одоо гарч ирсэн байна. За хар тал дээр нь одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Монгол улсын тодмантай Сайрын зүрэнгийн төмөр өчрийн аймгийн алдарт байж гал одрохын хордон хээр дааг гарч ирсэн байгаа. Саран дэсгэртэй К-усгын дамгтай энэ хээр дааг бол 2007 онд хотхойдын нэншиг наадам болон говьшинхын нэншиг наадамд хязгаарланда одоо тус төрүүлж байсан. Хинтэнгийн Батчир сумын аймгийн алдарт байж цогцгийн төвшингийн хордон халуун газарганы төл ийм одоо хордон дааг байна лээ. Халуун газар бол одоо дээд талаараа Сүхбаатар аймгийн Халзан сумын Монгол улсын Мандаа байж аюушийн ухаан агсны одоо хордон халуунуудын угшил ордог ийм одоо удамтай хордон алтар дааг өнөөдөр Түмэн урд 2017 уралдааны тасарсан 5 даагны одоо ар дээр гараад ирсэн байгаа. За Дэмжгийн Батцуурь гэдэг үеж одоо хязгаарлангийн уралдаанд хурдан саалаараа хайрагдуулсан хонгор дааг нь одоо 10-ийн бүрэн дээр одоо урьдчилаад байгаа. За Баян мөнхийн ерөөшийн хордон халзан дааг ард тал дээр нь Сүхбаатар аймгийн Асгал сумын аймгийн алдарт байж Баярагийн цагаан хүүгийн хордон зэр дааг одоо өнгөн дээр нь гарч ирсэн байна. Хоёр даагны өнгөн дээр нь яваад байгаа зэр дааг. За энэ одоо Баярагийн цагаан хүү Асгатын Баяраа гэдэг айлын адуун зүргийн их бэлчээрээс бол одоо Максын хасгат саарал гэж одоо аргахын цуутай хордон буюу одоо төрөн гарсан байдаг. Өөрийнх нь одоо зөгийн хэрэг 2013 он Сүхбаатар аймгийн Баярын хатан дөрүүлээ тэр жилээ зүүн бүсийн засгийн газрын уралдаанд Хэнтэй аймагт одоо ам үзүүлээд өнөө жил мөнгөнд болсон Жавхан ширхгийн урд уралдаанд хайргийн 3 турт болсон байгаа. За Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт яаж олон төмнэн дэндүү хэмээн алдарсан Жамбын мөнгөсрэн алдартыг Бям сүрэнгийн хордон халуун дааг одоо энэ урьдчилаад байгаа. Энэ халуун дааг одоо түрүүн шүтлэнгийн уралдаанд харагдсан буган алтар урайных нь одоо төрсөндөө ийм одоо хордон дааг байна да. Ахаад одоо халтар дааг нь энэ гараад ирсэн байгаа. Хоёр дааг мартуулсан хоёулаа одоо сайхан дархинд уралдаад байгаа юм байна. За энэ халтар дааг нь одоо удам өгшил юусэн бэлээ. Алдарт их магна халууны өгшилтэй гээг байгаа да. Хөвсгөлийн одоо магна халууны эцэг шар газраг бол одоо Жамбын мөнгөсрэн алдартын одоо ордон шар газраг байт юм байгаа юм. За тэр шар газрагны за энэ бас л одоо мундаг удам өгшилтэй ийм одоо дааг юм гэсэндээ өөрийнх нь одоо аймгийн 70 жил одоо хайрагдаж байсан Жавхан ширхгийн урд уралдаанд төрүүлж байсан хурдан хараацрагных нь төлөгсөн байхаа та. Тэр одоо хараацрагны төлөгсөн шиг санаад байна. За өнгөний хоёр дааг бол одоо байр хэвээрээ
Өвөрнгийн аймгийн Баталзын сумын байж Дондог шилжингийн дамсрангийн одоо хурдан хүрэн дагуулд одоо ам үзүүн дээр өнгөн дээрээ Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын байж Дамнин сүрэнгийн амар мэндийн хурдан зайртаа гарч ирсэн. Амар мэнд гэдэг үеж өнөө жил одоо Сүхбаатар аймгийн халзан сумын зохион байгуулагдсан аймгийн баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд Дорноо аймгийн дэлгэр сумын толио ухнгаа унаган хурдан хонгормоор айргийн давдруулуулаад өнгөрсөн жил Дорноо аймгийн бэрийн надан төрүүлсэн хурдан хацраган хэр соёлонгоо мөн одоо айргийн ураг хурдлуулсан ийм одоо сайн байж байгаа. За төрсөн дүүн Дамнин сүрэнгийн аюулгүй гэдэг үеж Жавхан шаргын хурд уралдаанд одоо хурдан будан мөрөө төрүүлгэж байсан гэдгийг үзэгч та бүхэн бас одоо мэднэ. За ингээ хурдан зайртааг нь өнөөдрийн наадмыг хөтөлсөн аваарэ. За энэ зайртаагны их нь бол одоо алдарт соён бүрэн газарганы төл одоо өсгий цагаан сайхан хар хөрөнгөө байна да. За жаммын мөнгөсрөнгийн хурдан хээр даах, халуун даах хоёр нь одоо хоёулаа одоо ингээ айргийн 3 4 дээр өршлээд байгаа үзэгч та бүхэн харж байгаа. За Сүхбаатар аймгийн халзан сумаас одоо олон үе ажил ирсэн. За арын хитэн дагных өнгөн дээр Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Баян мөнхийн ерөвшийн хурдан хамарцсан хөрөн дааг одоо гараад ирсэн байгаа. Төмөрчгийн бадрахын хурдан халтар дааг бас одоо гараад ирсэн. Сүхбаатар аймгийн Асгат сумын Баярагийн цагаан үгийн хурдан цээр дааг одоо 3 даагны ард тал дээр нь одоо өршилж байгаа. За тасарсан 5 дааг 4 одоо энэ хонгор алдсан дааг бол одоо 8 9 бүрэн дээр яваад байгаа. Энт аймгийн Дадал сумын Загдын дөржрийн хурдан хонгор алдсан дааг, Дорн аймгийн Булган сумын Дэмчгийн Мөцүүрийн хурдан хонгор дааг. Энэ хонгор даагт нь бас ойдлаараа итгэл сайхан хийжтэй дааг багч нь вэ. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Нямдэржин Батугны хурдан цээр буурал дааг бас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За Хинтэн аймгийн Дадал сумын Осрын Зөндомби хурдан хээр дааг энэ гараад ирсэн байна. Ардал дээр нь зэгэл дааг Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Баттуржин Батны хурдан зэгэл дааг байна. Түүний ардал дээр нь Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Эрдэнэ төвөгийн Түмэн бэрийн хурдан хүрэн халдсан дааг одоо гараад ирсэн. Хамгийн ардалд нь тод ногоо олцтой өгөхөд тогттой үйлэн намхтай сайхан алтар дааг бол одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Юурагийн гандуулгын хурдан алтар даагаа. За энэ 3 даагны өнгөн дээр одоо Хинтэн аймгийн Дадал сумын Осрын Зөндомби хурдан алтар дааг гараад ирсэн байгаа. Зэндомби гэдэг үеж одоо Азарган зээл халдсан соёлонгоо 2014 онд одоо олон наадам төрүүлсэн дээ. За энэ зээрд буурал дааг бол одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Нямдэржин Батугны хурдан буурал дааг юм байгаа юм. За Дэмчгийн Мөцүүрийн хурдан хонгор дааг гарч ирсэн. Цаатлаар нь мөн одоо Эрдэнэ төвөгийн Түмэн бэрийн хурдан зээр дааг одоо гараад ирсэн байна. Хинтэн Дадлын нөгөө Загдын дөржрийн хурдан хонгор алдсан дааг байгаа. Сүхбаатар аймгийн Асгат сумын Баярагийн цагаан үгийн хурдан зээр дааг. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Монгол улсын додмонлоо сайрын сүрэнгийн дөмрөчрийн гал бодрохын хурдан хээр дааг. Өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын уяаж Баян мөнхийн ерөвшийн хурдан халдсан дааг гэсэн ийм хоёр дааг одоо гараад ирсэн байна. За төмөрөчр додмонлоохан мандаа бол одоо энэ наадамд морь онж төрүүлгсэн одоо хурдмөр уралдаан чүхтийг бас одоо алд цэнкэр адаг мөнгөн аяар одоо шагнаж урамшуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд дөрөнд болгосон байгаа. За жаммын мөнгөсрөн алдартын хоёр даагны байр солигдсон халиун дааг нь өнгөн дээр гараад ирсэн байх шүү. Халиун дааг одоо ингээд 3 дээр үржлээд байгаа. За ам үзүүн дээр одоо өрн аймгийн Баталзын сумын Дондог шилжингийн дамсрангийн хурдан хүрэн дааг одоо ам үзүүн дээр хэвээр ямаа. Галсан цагаас их сайхан хөтөллөөд хүрэн даагны хувьд хурдан дааг байна шүү. Энэ Монгол улсын мандаа байж Говьалтай аймгийн Бэгэр сумын Лавгийн Бат мөнгөний унган ийм одоо хурдан дааг байна лээ. За өрн аймгийн Баталзын сумын уяач Дондог шилжингийн дамсран дөрөнд одоо хязгаалангийн уралдаанд халдсан гүрээс одоо дээгүүрхэн сайхан урал зайргаар харуулсан. За Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Дамнин сүрэнгийн амар мэндийн хурдан зайртаа хөтөлсөн аваар ямаа. Өвөрн 10 дэвтүүлтний мөнгө хоёр гэдэг залуу 1000 км-ийг одоо туулан байж энэ Сүхбаатар аймгийн хоймор нутаг Түмэнцогтод ирж одоо хурдан зайртаагийнхаа шанцыг шалгаж байгаа. Энэ зайртааг бол одоо тэр даваа хүү тодманлагийн хөх төвдрийн төл сэдвэрчийн импортын зэрлэгт шүтлэндээ одоо шанхын нэмжиг наатанд харагдаад Азарган соёлын дүнжин гаравт харагдаад Эрдэнэтийн бүсийн уралдаанд магнаа хэлүүнийг дийлдүүлжсэн тэр одоо хурдан цавдар азарганы төл юм байна лээ. Их нь бол одоо Монгол улсын додмонлоо Лавгийн зам нэлгийн соён бүрэн азарганы төл одоо өсгий цагаан сайхан хар өрөнгөө байна лээ. За ингээд зээр дааг өнөөдрийн наатан нэлээд одоо зайтайхан сайхан сэрэгтэн гарч ирээд хөтөлсөн байна. Дамнин сүрэнгийн амар мэнд гэдэг үеж 2 жил дараалал Сүхбаатар аймгийнхаа хойдсын хурдан мөрдийн уралдаанд дааг төрүүлэх гэж мөн одоо цөөхөн орон мөлтлээ дээ. За ингээд зээр дааг бол одоо сэрэгтэн хөтөлсөн хэвээр байгаа. Өвөрнган Батбалжийн Дондог шилжингийн дамжургийн хурдан хүрэн дааг ам үзүүн дээр байгаа. За инхо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнаа зохион байгуулагч Түмэн урд 2017 аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдааны даагны уралдаанд одоо шанд шалгасан холбоотын түрүүж барайны зурхад орж ирж байгаа. Дамнин сүрэнгийн амар мэндийн хурдан зайртаа хол төрүүлж ирээд одоо ингээд үзэгчд рүү ханарсан давхил суугаагүй сурд суугаагүй одоо Балчир амтан одоо ингээд үзэгчд рүү ханарсан. За гэхдээ бол одоо хол сайхан дөрүүлээ. За амын хөлөнд өргөн аймгийн Баталзын сумын Дондог шилжингийн дамсрангийн хурдан хүрэн дааг одоо орж ирсэн. За морь өрөөч бол одоо ингээд андуура хүрэн дааг нь одоо ингээд татраа өгсөн байгаа юм. За комиссийнхан бол одоо амар мэндийн хурдан зээр даагийг одоо ингээд хол төрүүлсэн гэдэг түрүү магнаагаар одоо барьсан байгаа. Арын 3 даагны өнгөн дээр халиун дааг орж ирж харагдаж байна. За нөгөө хол төрүүлж ирээ ханарсан зээр дааг энэ орж ирж байна. Татраа өгөөгөө түрүүмөрнийхэн тугийг өгөөгөө болгонгод эргүүлж одоо зурхаад нь оруулж байгаа. За энэ хээр дааг бол одоо төмөрчийн гадуудрахын хурдан хээр дааг 3, ерөөшийн хурдан халзан дааг 4, Жамбын мөнгөсрөнгийн хөө, Бямсрэнгийн хурдан халиун дааг айргийн дав дурдаллаа. Хурдан алтар дааг нь 6-д орж ирж харагдаж байна да.
За хоёр дагмардуулсан халиундаа халтардаг хоёр нь хоёулаа дэрхэн дурлцаар байгаа. Халтар даг нь одоо ойрхон ирээд жаахан уншиж шиг боллоо. Ингээд 6 дурдалж байгаа харагдаж байна. За энэ халтар дагны эцэг нь бол одоо тэр аймгийнхаа 70 жил даага харагдаад Жавхлан жаргадан бос одоо төрүүлжсэн хараа цагааныхан төлөв юм байлаа. За 7-д бол одоо Түмэнцогт Батөржин гамбатын зэгэл даагад за Баярагийн цагаан үгийн хурдан зайрдаг асахтаас ирж 8 дурдаллаа. За Эрдэнэ дуугийн Дүмбэрийн хурдан халдсандаа 9 дурдаллаа. Усрын Дүмбэрийн хурдан хэрдэг 10 дурдаллаа. Эрдэнэ дуугийн Бэлцогтын зээр дааг нь 11-д одоо орж ирж байгаа гэж байна. Монгол улсын сайн малчин аймгийн алдартай халтрын алтан үеийн хурдан хонгордаа за Батбагны одоо хурдан бууралдаа хоёр холбоотой ороо авчих шиг боллоо. Дорн аймгийн Дэмчгийн Батцуурийн хурдан хонгордаа бас одоо нэлээд дээгүүрхэн орлоо. Баяр үргээ даагаар л өөрийгөө танилцуулахгүй. За баярлалаа. Би Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдартай баяр сүрэн гэдэг. За хэлэн даагнахаа удам өгчлээ. Хэлэн дааг манай онгон мурахын халиазрын төлөв. Тийм тах. Төрөний айр гэдэг үрээтэй. Айр гэдэг үрээтэй хамаат. Төрсөн дүү нүг. Тий төрсөн дүү. Энэ жилийн дан уяа. Дан уяа. Анх удаа яж оролцож. Манай янаас бас хэр даг тархинд оролдоод багш. Тэгсэн тий 7-8 цаа орчих шиг. За дараагийн оролдоонд намжилтсэ. За баярлалаа. Баяр үргээ даагаар гэдэлээ өөрийгөө танилцуулахгүй юу? Сүхбаатар аймгийн Түмэнцогт ерөөш гэдэг хүн байна. Миний даагны удам цагаан аваа. Тэсвэрдээ. Тэгээ авч гэж байгаа хта. Миний нэдэр мартсан юм шүү. Тэ дөрөвдүгээр багийн цагаан аваас isa таг би өнөө тэжсэн. Би өөрөө нэдэр мартсан. Сайхан байна. Цохон бол сайхан байна. Баяр үргээ өнөөдөр нутагтаа болж байгаа бүсийн оролдоонд даагаар гэдэлээ манай үзэгчдэргээ танилцуулъя. За намайг Сүхбаатар аймгийн Түмэнцогт Эрдэнэ дуугийн Баярцогт даа горогт орлоо. Сайхан байна. Тэр дагны удам өгшил. Энэ кови халуун гэдэг бүсэд усын бүсэд хоёр төрөөсөн халиу азрагны тал. Их талдаа. Их тал нь болонгот энэ өндөр чулуун харг унаас гарсан. Тэр дагны анхны үе. Анхны үе. Дараагийн оролдооны хаашиг. Тэгэхэд ярьж байгаа л та. За амжилтсэ. За баярлалаа. Баяр үргээ өнөөдөр Сүхбаатар аймгийн хойд төст зэр дасах оролдоо төрүүлээ тийм ээ манай үзэгч өргөө танилцуулахгүй. Би Өвөрнг аймгийн 12 сум аймгийн алдартай байж сэтгэл зэрэг мөг гэр гэдэг юм байна. Тэгээ 1000 гаруй километрээс ирж даагаа оролдуулаад төрүүлээд баяртай байна да. Зэр даг хэн гэдэг үний нэр дээр оролдоо өнөөдөр бас гарсан цагаас сайхан хөтөллөө тийм ээ. За энэ нийт нь юу юм бэ? Амар мэд гэдэг үний нэр дээр тэгсэн байна. Аяг дагны удам өгш. Удам өгшлний нэг цандлын соён бүр азмны одонтой. 5 хөгцөд дэргээгүй. 5 хөгцөдрийн ихэн соён бэх. Соён бэл. Дараагийн оролдооны хаашаа. Тэгээд ярилцж байгаа болно доо. Одоо ирсэн үний хувьд энэ Түмэн нутгийн наадмын зохион байгуулалт ямар шүүхэн болд юм бэ? Гоё болж нөө. За баяр үргээ даагам үзүүлүүллээ. Өөрийгөө танилцуул. Намайг Хүрлбаатарын Цогцолт гэдэг энэ Монгол Улсын алдартай лавгийн Батмүк гэдэг лам сэрэн гэдэг хүний нэр дээр оролцсон. Тий. Унаг нь манлаа байж лавгийн Батмүк. Одоо цомбонгийн төл мөлөө хүрээ азарганы. Ихэнх хөрөнгөө. Эмчлийн дан уяа юу? Даа уяа хамгийн анхны уяа. Усад мөрд яаж вэ? Нэг 2 хязаарлан 6-7 ороод нэг шүтлэн 10-аар л ирлээ. Дараагийн оролдооны хаашаа. Дараагийн оролт одоо нэг одоохондоо нэг толсон юм байхгүй. За амжилт. За баярлалаа. аймгийн хойд улсын урдан нарны уралдааны одоо сэргэл алдарт хурдан ачрынуудын нүртэл алтраачин нарны уралдааны аргийн төвийн дөрөв Сүхбаатар аймгийн сонин дамжуулсан ямар нэгэн хоёрдугаар төвөрхөн батцсан Тэндэг шичгийн парсүрэнтэй хүрнэ. Өөрөөр Сүхбаатар аймгийн Түмэнцогтын төмөрөчрийн алдархий галтар. Сүхбаатар аймгийн Түмэнцогтын аймгийн ерөнхий савтай бүрэн. Тавдугаар Сүхбаатар аймгийн хатцны мөчрөний бэлсүрнийгээр насаасан дүүж асаашидэгцэн Энтертаймент шинжин өрцөн нэтгэрийн хурдан намайг дүүртэн шинжин өртөс тэргэн мөрөндө хурдан шинжин өрөндө үшүү тэргэн самранда үеигсэн сүдэндэ
За Түмэн хурд 2017 аймгийн хойд усны хурдан мөрдийн уралдааны ирээдүйн өмнө хурдан дагны уралдаанд түрүүлж яригдсан хөлбөмбөгийн алдар цолыг дуудаж байшинлыг гардуулан өгж байна. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт Түмэн одоо мөрөн спорт үйлчлэн холбоо бол одоо хурдан дагны уралдааныг ивентэтгэн одоо зохион байгуулж байна. За түрүү дагыг бол одоо 4-р огийн аймгийн алдарт яаш гом зүрэнгийн ган зулман одоо хурдан удмын даагаар шагнаж урамшуулж байгаа гэдгийг үзэгчтэй охиндаа дуулгая. Сүхбаатар аймгийн Баянлаг сумын Дамнин зүрэнгийн амар мэндийн хурдан Цэрдаа түрүү магнад хурдаллаа. За хам үзүүнд одоо Өрөнгайн Батөлцийн Томдог шилжингийн зам зүрэнгийн хурдан хүрэнdaa. За аймгийн 3 Түмэнцогт сумын Монгол Улсын дот маллаа Сайрын зүрэнгийн нөмөр 40 аймгийн алдарт яаш гал одрохын хурдан алтардаг. Аймгийн 4 Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Баян-Мөнхийн рүшийн хурдан хүрэнdaa. Аймгийн 5-д Халзан сумын уяа Жамбын мөнх зүрэнгийн Бям зүрэнгийн хурдан халиунdaa тус хурдалж уйсан эдсэн онсон хөөхөд наадамчин олноо байсгалаа. За Монгол Улсын дот маллаа Сайрын зүрэнгийн нөмөр 40 болон за өр хүүхдүүдээс нь одоо түрүү мөрний уралдаан хүүхдүүд бас одоо шагнал гардуулж байгаа. За 3 насны түрүү мөрийг онсон хүүхдүүд гурвууланд нь одоо бас мөнгөн аяг алт цэнхэр хадгийн хамтаар одоо гардуулан өгж байгаа. За ийхүү одоо хурдан дагны уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж түрүүлж яригдсан хурдан ирээдүйн өмнө ихүүдийн алдар цолыг дуудаж байшинлыг гардуулан өглөө. Түмэн одоо морин спорт үйлчлэлийн холбооноос Сүхбаатар аймгийнхаа хойд усны баг 3 насны хурдан мөрдийн уралдааныг амжилттай сайхан зохион байгууллаа. Тийм ээ үйлчлэлийн холбооны тэргүүн хүний хувьд бас одоо бидэнтэй баяр наадмынхаа сэтгэлдээ суулцахгүй юу? За уралдаан маш сайхан боллоо. Тангир ангаас сайхан байлаа. Хамгийн гол нь одоо нэгч одоо морины хүүхэд онсонгүй ийм сайхан наадам. Морин хүүхдээс нь минь одоо зам цагаан сайхан наадам боллоо. Ер нь Сүхбаатар аймгийн Жавхлан чарга баярштын холбооноос энэ жил 4 наадмын одоо хугацаа товыг гаргаж аймгийнхаа хэмжээнд зохион байгуулсан. Энэ Жавхлан чаргын зүгээс одоо зохиосон наадмууд дээр бол морин хүүхдүүд одоо ямарсан унсан бэрцсэн асуудал гарахгүй зам цагаан ийм сайхан наадмууд болж байгаад нэг баяртай байна. За өнөөдрийн наадамд бас одоо газрын олон уяачид бас одоо хордон хурц үлгэмөртөөгөө хүрэлцэн ирсэн байна тийм ээ. Ер нь одоо энэ Түмэн хурд уралдаан хэдэн аймгийн хэдэн сумыг хамарсан уралдаан болов? За манай зүүн аймагуд болон Төв аймаг Улаанбаатар хотын уяачид ирж оролцлоо. Мордын тоо хайрцангуй гайгүй боловч бас чанартай ийм бас хурдтай сайхан уралдаан боллоо гэж бодож байна. За Сүхбаатар аймгийн авраг хүлэгчлэр болох Жавхлан чаргын хурд уралдааны бас өмнөх нэлээд томоохон сорилго уралдааны нэг бол одоо яхаа аргагүй нэлээд шүү дээ тийм ээ. Онцлогийн талаар 5 сарын 7-нд Жавхлан чаргын баг 3 насны хурд болно. Тэгээд өмнө 2 сумн дээр энэ баг 3 насны уралдаан зохион байгуулалтаар шийдвэрлэгдсэн байсан. Тэрний нэг нь одоо өнөөдөр болсон уралдаан. Ер нь Түмэнцогт сумын хувьд энэ дээд 3 насны уралдааныг авч явсан. Баг 3 нас бол одоо анх удаага авч байна. За энэ уралдааныг бас одоо ингэж сайхан зохион байгуулахад бас одоо мэдээж олон хүний хүч хөдөлмөр хамтын ажиллагаа бас орсон баг тийм ээ. Хамтран ажилласан улсуудаа бас одоо хандж. За одоо манай уралдааныг зохион байгуулахад хамтран ажилласан Уяачдынхаа холбооны тэргүүлэгчид мөн итгэгчнүүд уяачдаа энийг бас хүндэтгэлтэй хандаж оролцсон уяачдаа мөн одоо цагдаагийн байгууллагын бидний зохион байгуулалтын дээр дэмжиг үзүүлж ажилласан цагдаагийн байгууллагын толонд бас баярлалаа илэрхийлж байна. За Түмэнцогтууж бас одоо энэ нутгийн хавьжин дээр болсон бүсийн уралдаанд хоттой сайхан хандаж бас одоо айраг төрөвтэй наадлаа. Таны хувьд бас одоо хязгаалуураа бас аман үзүүлэлээ шүү дээ тийм ээ.
Баяртай байгаа. Тэгээд залуураа маань амаа зунд сайхандаа хүч хурдлаа. Тэгээд одоо дараагийн чавхан чарга наадамда зөрнөө хавийн зүгээс. За ингээ нийт синхронлэгцээ үзэн суугаа. Монголын ард түмэн тэр дундаа бас одоо хурдны хэлгээс Сүхбаатар нутгийн зан олон мөн одоо энэ түмэнчүүдтэй бас одоо энэ сайхан баярын мэндийг хүргэх баг. За нийт телевиз үзэгчид та бүхэндээ өргөн хаврын сайхан мэндийг дэвшүүлье. Зун цаг сонин сайхан дэлгэр цаг ирж байна. Морин хурдтай ах амьдралын тагшин сайхан байгаасаа гэж хүсэн өрөөж байна. Түмэн нутаг гэдэг бол одоо төрийн наадамд 3 жил дараалан төрүүлсэн улс алзан азарганы нутгаа. Эндээс одоо хурдны явдлын олон сайхан хурднууд төрж байсан. Одоо улс үсгийн наадамд 10 удаа орсон төмрөчрийн бүү хөрч гэдэг юм, шуурган зайрч гэдэг юм. Олон хурдтай адуунууд Түмэн нутгаас төрсөн. Одоо цааш Түмэн нутгийн хурдны хөлгүүд өнөө болгон одоо басаад орж улам усан өвжиж арвжиж байна. За та бүхэндээ сайхан бүхнийг хүсэн өрөөж байна. За энэхүү эрхэм үзэгч та бүхэндээ Сүхбаатар аймгийн Түмэнцогт зохион байгуулагдсан Түмэн хурд 2017 аймгийн хойд үсгийн баг 3 насны хурдан мөртийн уралдааныг Түмний студийн уран бүтээлч хамт олон Түмэн болон үзэгч та бүхэндээ бүрэн ихээр төлөвлөлөө. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Түмэн нутгийн тэнгэр дор эр өнөг болгоно нь босоо тэнцэж төр Түмний их хоёр сингл наадамдаа үеийн үед үрийн үрд хөлгийн алтан жолоо өргүүлсээр байхгүй. Түмний энтертаймент үзүүлж байна.